За төвшөөгийн подкаст эхэлж байна. За төвшөөгийн подкаст өмнө ирээдүйд бидний юу хүлээж байгаа гэдэг сэдвийн доор эрхмээтэйгээ даваа талаатайгаа бид гурав бас чамгүй зүйлсийн талаар ярьсан байдгийг. А одоо бол манай хоёр маань бол миний өөрийн яг нэрийн хуудас болсон одоо төвшөөгийн подкастер зочноор орж өнөөдөр бид нэг маш чухал сэдвийн талаар ярих юм а. Тэгээ энэ подкастыг дөнгөж сонсож байгаа хүн байх юм бол өнөөдөр бидний ярих сэдв бол ерөөсөө тархины талаарх одоо энэ тархины дотор юу болдог вэ? А бид нэр энэ тархигаа ер нь хак хийж чадах уу? Яах уу? Ер нь бид нэр цаашдаа энэ тархины дотор ер нь юу болдог юм бол гэдэг талаар бид хуруу энэ тал дээр нэлээд ярилцах гад сэдвүүдэд бэлдээд бай чи. За бүгдэд нь орой минь төргийа. Орой минь. Орой минь. За тэгээ сонсож байгаа усуд ах юм бол хэрвээ та ер нь тархин дотор чи ер нь ямар процесс болдгийг юу болдгийн талаар ярихаас өмнө та хэрвээ мэддэг байх юм бол бид хурвын одоо энэ подкастын доор комент хэлбрээр өөрийнхөө үзэл бодлыг юу ч гэсэн бичээрэй гэдгийг хүсмээр байна. А тэгээд дараа нь та өхөн бас бид хурвын ярьсан одоо зүйлтэй санал нэгдчихээн үү ер нь юу гэж бодчихын талаар бас сайхан чамгүй сайхан хуваалцаараа гэж хүсэх байна. Тэгээд шууд би эхнийхээ асуулт руугаа орё гэж бодож байна. Ерөөсөө энд мэдний энэ тарих дотор яг ямар процесс, ямар үйл ажиллагаа болдог вэ? Бид нар бас тэр болгон тархин доторх ямар ямар юу юу, ямар ямар одоо үйл ажиллагаагаар дамжиж бид нар юу боддгийн, дээрээс нь сэтгэн боддгийн, бид нар энэ доторхын таван цолын эргэтнэл там түмэл мэдээд идэг болохоос биш. Яг үндэ тархин доктор юу нэг их тарих баг тарих байдаг л гэдэг юм би сонсож ирсэн болохоос ш. Яг энэ хоёр маань яг ямар нөлөөтэй гэдэг юмыг бас нэг сайн мэддэггүй. Одоо чи элег бөөр энэ минийг л бид нар айгүй сайн судлаад байдаг боловч хамгийн чухал юм чи энэ доктор маш хэрэгтэй юмнууд байх ёстой. Юу болдог гэдэг үйл ажиллагаа зарчмаа мэдээд авчих юм бол бидний амьдрал бас илүү easy болох юм болов уу гэж би л хувьда бодоод байгаа байхгүй. Тэгээ энэ тал дээр бас нэг жахаа ярилцъя гэж бодож байна. Мм. За, тэгэд эрхмээгээс эхэлээ. Тийм. Тэгэхээр ер нь бол одоо яг тархисуудлын шинжилх ухаан гэдэг сүлийн одоо яг 100-ны туршид маш их эрчимтэй хөгжиж байгаа шинжилх ухаан байгаа. Тэгэхээр энэ шинжилх ухаан өөрөө тархийг судалдаг. Тэгээд тарх гэдэг зүйл чи өөрөө одоо яг хамгийн сүлд судлагдж байгаа хамгийн нууцлаг гэдэг тийм эрхтэн байгаад байгаа юм л да. Аха. Тэгээ энд яг юу вэ? Яадгийн яаж яваад идэв ингээл маш их төрлийн судалгаанууд хийгддэг. Тэгээд ер нь бол хамгийн энгийнээр тайлбарлах юм бол одоо юу гэдэг төрөний хилтэндээ 5 цул эрхтэн ингээл бүх юмнууд байгаа гэдэг. Хүний биеийн үйл ажиллагааны бүх одоо удирддаг хэсэг нь тархин дээрээ байдаг. Тэгээд тэр хэсэг нь одоо хоёр ангиллаад явчиж байгаа. Ерөнхийдөө бол маш олон янзаар тархийг ингээд ангилж болно. Гэхдээ хамгийн ихний зөвхөн ойлгомжтой ангилл нь юу байж болох вэ гэхээр бидний тархиныг удирдах болдог хэсэг, удирдах болдоггүй хэсэг гэдэг юм хоёр хэсэгт хувааж үздэг гэсэн үг. Тархины зөвхөн байж болох энгийн ангилл нь за удирдах болдог хэсэг дээр нь бид нэгээд тархиа удирдах юм яриад гараа хөдөлгөөл бос сууж ингээд яваал нь штэ тийм. Удирдах болдоггүй хэсэг дээр нь бидний амьсгал, зүрх суудлын нойр, хоол, цадах үлсгийн төв гэж одоо бидний удирдах болдоггүй хэсгүүд байдаг аахгүй. Одоо бид нэр оюун ухаанд удирдахдгүү. Тэгэхээр өөрөөр бас юу гэж үү гэхээр одоо анхдагч тархич гэж ярьдаг хамгийн одоо юу гэдэг хамгийн тийм нөгөө эволюцийн түвшинд хамгийн одоо ихэнд үүссэн одоо нөгөө амин чухал эрхтнүүдийн үйл ажиллагааг хангах чадамжтай тийм одоо тархины хэсгүүд дараа нь их тархины хэсгүүд гэдэг ч юм уу. Одоо бид нэ одоо сэтгэн бодох чадж байгаа хэсгүүдийг удирдах байгаа хэсгүүд гэдэг ч юм уу. Ийм ангилууд байгаад байдаг. Тэгэхээр бид нэр тархин дотор юу байгааг ойлгохгүй бидний тархинд яг юу болдгоо гэдээ ярихаар амар өргөн цар хүрээтэй болоо гэж байна. Тэрний оронд одоо юу гэдэг юм түрүү хэлсэн бид нэр тархиа ингээд тархин дотор юу болж байгааг мэдчих юм бол бид нэр ер нь тархиа удирдах амархан юм шүү гэдэг тийм хэсэг ороод. Тэгэхээр ер нь бол хамгийн түрүүнд нэг ийм асуулт орж ирнэ. Та хоёр бас бодоод үзээрэй за. Бидний тархийг юу удирддаг вэ гэдэг нэг хэсэг орж ирж байна. Ааха. Тэгэхээр эхлээд бид нар тархиа удирддаг уу? Бид нар одоо тарх биднийг удирддаг уу? Ааха. Оо энэ талаас бодож байгаагүй юм биш үү те? Ааха. Тийм бай. Нэр тархилт бидний биеийг ингээ удирдах яваад гэдэг бол нэрэ тархийг юу удирддаг юм болоо
миний сэтгэл санаа эсвэл бидний хүсэл мөрөөдөл ч юм уу тийм удирдах гэдэг юм болов. Ахаа. Гэж би тайлбарлаж хамгийн энгийн хамгийн энгийн зүгээр ойлголт бидний дахиг удирддаг юм нь зүгээр та амар энгийнээр тайлбарлах юм бол ой санамж буюу memory гэдэг юм бидний удирддаг. Аа за. Ой санамж буюу memory бидний дахиг удирддаг. Зүгээр энгийнээр тайлбарлаад үзье л да. Одоо жишээ нь хэрвээ би өнгөрсөн цаг хугацаанд англи хэлийг сураагүй ч юм уу, англи үг цээжлэхгүй, англиар ярьж чадахгүй шүү дээ. Тэрнтэй холбоотой англи явах эсвэл англи хэлтэй холбоотой ямар нэгэн юм хийх талаар миний тэрхинд юу ч орж ирэхгүй шүү дээ. Аа, баг байхад машин гэдэг зүйлийг надад цааж өгч, энэ машин гэдэг юм аа гэж ойлгуулаагүй бол би машин гэдэг зүйлийг ойлгохгүй, мэдхгүй, машиныг бүр цаашаа лавшруулаад машиныг унаад явдаг юм аа. А бүр цаашаа л гавчруулаад яаж унах юм, ямар замд яаж унах юм гэдэг юм уу. Гэт бүр нарийн тим юм арахгүй байхгүй. Тэгэхээр бидний тэрхийг одоо ой санамж удирддаг. Ой санамж дотор хоёр одоо төрлийн ой санамж удирдах тах шиг байна. Миний одоо ингээд судалгаануудаас уншиж ойлгосон юм дээр яг одоо байгаа өөрөөр жишээ яг одоо байгаа эхэн баярын гаргаж байгаа ааш мэдж байгаа мэдлэг энэ бүх зүйлүүд нь миний өнгөрсөнд үүссэн ой санамж байгаа. Одоо миний өнгөрсөн амьдралын хугацаанд харсан, сонссон, дуулсан энэ бүх зүйлүүд бид миний тархинд ингээл ой санамж болоод үлдээд байгаа. Яг энэ ой санамжинда яг одоо би удирдахдаж байгаа. Яг одоо. За, маргааш би юу хийх вэ? Нөгөөдөр юу хийх вэ гэдэг маань миний очиж туулж үзээгүй мөртлөөсөө ирээдүйд хиймлэр үүсгэсэн ой санамж буюу тэрийг нэг одоо бид нэр практик дээр юу гэж хэлдэг вэ? Мөрөөдөл юм уу? Зардах гэж хэлдэг. Тухайн зүйлийг очиж үзээгүй болоогүй мөртлөөсөө бид нэр тархиндаа за би маргааш ингэн одоо би одоо юу гэдэг нь тийм сургалт тэнцхийн тулд ингэн энэ хичээлүүдийг ингэж хийнэ гэдэг ч юм уу төлгөө гаргацсан. Тэр нь одоо яг бидрийн ирээдүйд хиймлэр үүсгэж байгаа санамжгүй ялгаагүй л бидрийн тархинд байгаа ой санамж. Тэгэхээр бидний тарих юу нь ой санамжын дээр л үдирдэг гэдэг. Дээрээс нь ой санамжаас гадна бидний бас нэг ойлгох ёстой юм нь шийдвэр гаргах гэдэг нь орд ярина. Бид нар яаж шийдвэр гаргах юм бэ? Одоо ингээд зүгээр ингээд цагаан хар хоёр өнгийн юм байхад би алийг сонгох уу гэдэг дээр би нэг шийдвэр гаргах гэдэг нь шүү дээ. Хүн өдөрт маш олон шийдвэрийг ингээд гаргаал юм. Тэгэхээр энэ шийдвэр гаргалт юм дээр тулгуурлаж гардаг юм бэ? Үтчлээ ингээд юм. Шалхан зүйлүүд нь гарч ирэх байхгүй. Зүв зүв. За, одоо тэгвэл энэ дээр нэг ийм бас асуумаар байна л да. Одоо бас нэг судалгаа би харж л ирсэн. Яг үндэ хүн өөрөө тархиныхаа ерөөсөө тав хүрхгүй хэсгийг л ашигладаг юм байна гэдэг. Тэгэхээр энэ өөрөө ингээд бүр нөгөө лаг гоц ухаантай Эйнштейнүүд нөгөө нэг мундаг дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн нөгөө мундаг домог осон усууд болохоор өвсрээл юурээс 10% нь ч юм уу те тархиныхаа энийг бол ашигладаг гэж бид нар хэрвээ бүр тархиа ингээд 50% ашигладаг байх юм бол чадах хэмжээнд очих юм бол энэ бол бүр ингээд бүр одоо бараг нисхий биш үү те бараг тиймэрхүү талын юм тайлбарлаж ярьсан нэг тиймэрхүү юм уншижсэн байхгүй. Тэгэхээр энэ өөрөө яг бодит үнэн юм уу? Бид нар ерөөсөө яг одоо яг тэр нөө тэр судалгаан дээр байгаа байгаа шиг энэ тархиныхаа ерөөсөө тав хүрхгүй хувийг ашиглаад байгаа нь одоогийн байгаа байдал нь энэ юм уу гэж л асуумаар байна л та. Яг нүүн Люсигийн кинонд дэр гардаг шүү дээ. Бид нэр 50% ашиглалал тэдөө болол ирсэн чинь ингээл нийтээ таринда 100% болол байхгүй болчтой шүү дээ. Тэгснэ I'm everywhere гэж гарч ирэв. Тэгэхээр яг science-ийн хувьд бол бид нэр тархины төвийг ашиглаж байна гэдэг судалгаа байдаггүй. Ааха. Яа одоо яг тархи судлалын шинжилгээг бодлоцсон хүн тархиныхаа төдийг ашиглаад төдийг нь ашиглахгүй орхидог гэдэг ч юм уу. Тийм судалгаа бол ерөөсөө байдаггүй. Аа, тархины хэсэг болгон ингээд өөр өөр ингээд өөрхтэй. Жишээ нь түүний хэсэг одоо ой санамж гэдэг зүйл байгаа шүү дээ. Бид нэр ой санамжинд өдөрдөгддөг. Ой санамжийг ерөөхдөө үндсэнд нь дөрөв ангилдаг байхгүй юу? За. Тэр одоо дөрөв хэсэг ангилж байгаа. За, зүгээр инженеэр тайлбарлах юм бол одоо жишээ нь episodic memory гэж байдаг. Тэр нь одоо хэсэг хэсэгчлэн гэх юм уу одоо одоо би тухайн амьдралынхаа процессыг би Францад байсан, Францад байхдаа тийм имийг үзсэн, ингэсэн гэдэг ч юм уу. Амьдралынхаа яг тухайн хэсэг хэсгүүдийг сандаг нэг memory байна. Дараагийнх нь одоо semantic memory гэдэг одоо юу гэсэн утгачилсан гэсэн үг. Одоо яг би Францад байх үеэ биш,
Францад одоо тэр Францад байгаа үеийн тэр одоо Францын түүх мөнхийг ч юм уу тэр сэтгэгдлээ тэр юм утгачсан юмыг нь илүү одоо сандаг memory гэж би одоо жишээ нэг тухайн үйл явцыг сандаг memory гэдэг ч юм уу. Ингээд дөрөв ангилдаг байхгүй үндсэндээ одоо зүгээр ойлгомжтойгоор. Гэтэл энэ дөрو memory хүртэл тархины нэг хэсэг дээр байдаггүй. Хөвд өөр өөр газар дээр байдаг. Одоо жишээ нухны хэсэг дээр нэг хэсэг нь амигдала дээр нэг хэсэг нь дунд тархин дээр нэг хэсэг нь hippocampus дээр нэг хэсэг нь гэдэг ч юм уу. Ингээд энэ тус болгондөө өөр өөр юм гэсэн үүрэгтэй. Тархины бүх хэсэг дээр өөр өөр юм гэсэн бүгднийх нь үүрэг нь явагдаж идэг. Тэгэхээр одоо юу гэдэг нь тархиныхаа тодорхой нэг хэсэг бид нар тэдөө байл ашиглаад үлдсэн ашиглахгүй байна гэдэг тийм байхгүй. А дээрэс нь одоо юу гэдэг тархины багтаамж гэдэг юмыг тогтоогоогүй одоо тархины тийм одоо терабайт ийм хардтай энэ мэтэр гэсэн юм. Яг барагцаалаа гаргаад ирсэн юм байдаггүй. Тэгэхээр ерөнхийдөө хүний төлөв нь өөрөө хэдний төрлөө өстэй байгаа шүү дээ, мэдрэлийн өстэй тий. Тэр мэдрэлийн өсийн хооронд ингээд мэдээлэл дамжаад үлдэхийг ерөнхийдөө одоо айтамч memory гэдэг байгаа байхгүй. Гэхдээ ийм нөгөө maximum potential одоо нэг хүчин чадал гэж байдаг шүү дээ, тийм ойлголт. Тэрийг нь Тийм. одоо энэ яг тархины гүйтдэгдэг тэр үг нь бид нар нээж судалж илрүүлээгүй байна гэсэн үг өө. Эсвэл зүгээр энэ одоо ямар нэгэн шинжилх ухааны нөгөө багаж хэмжих юу гэдэг шиг тийм одоо хэмжиж болох тийм арай бид нар нээж илрүүлээгүй тийм багажаа сайн одоо ашиглаж эхлэх байна гэсэн үг өө. Одоо юу Тэр гэж цаашдаа ингээд тултал нь одоо бид нар максимум потенциалын тултал нь одоо яг энгээр ажилтгийм байна гэдэг нэг хэмжих нэгж гарч ирэх болов уу? Яг шинжилх ухаанд. Одоо ингэж авч үзэж байгаа. Одоо нэг зүгээр бид нар нэг hard юм уу, flash юм уу, нэг driver enter байгаа шүү дээ. Тэчнээ гигабайт, тэчнээ терабайт хэмжээтэй гэдэг ингэж байдаг. Тэгэхээр хүний тархийг шууд ингэж тийм хэмжээтэй ийм юм байна гэдэг тайлбарлах ерөнхийдөө тодорхой хэмжээний боломжгүй. Хүний тарих бол ер нь айгүй тийм агуу юм баг. Одоо бүтээл бид нар ингэж маш их ингэж судлаа ингэж байх юм бол одоо юу гэдэг маш их хэмжээний мэдээллийг цуглуулалаа. Бид нар одоо ингэж бидний харааны өнцөг 180 градус ингэж байдаг байхгүй юу? Тэгэнгүүт бид нар одоо юу гэдэг миний анхаарал төлрөөгүй ч гэсэн би одоо нэг хараа ингэ фокуслдэж штэ тийм. Тэр фокуслж байгаа талбайгаас өөр гадна байгаа хэсгийг хүртэл миний тарих ингэж аваад байж байдаг байхгүй юу? Ингэж цуглуулад мэдэрч мэдээлэл хийдэг. мэдээлэл нь цуглуулж байдаг. Яг хуу тэрийг нь дараа нь ингээд хүн унтчих үед мэд ингээд устгаад ингээд явчихдаг үед байдаг. Хүний тарих зүгээр ингээд байнгын хоримд ажиллаж явах юм бол ер нь асар их хүчин чадалтай. Ер нь бол ингээд аюултай гэх юм уу. Одоо хэмжих багаж байхгүй. Бид нар хідэн чихэл сурч чадна, хичнээн ч ном уншиж чадна, хичнээн ч одоо үг зээжилж чадна тий. Гэтэл энэний эсрэг одоо байгаль чинь өөрөө ийм одоо эхэлдэг, дуустдаг жамтай шүү дээ. Тэгэхээр энэний эсрэг явагддаг юмнууд нь одоо хөгшрөл байна тий. Хөгшрөөд ингээд хүний тарих яагийн дээрэс нь одоо юу гэдэг нь бидний өөрсдийн амьдралын бусад асуудлууд байдаг. Бид нар одоо хичнээн мянган одоо ингээд ийм асуудал, проблем бүх зүйл ингээд тулгарч байгааш тэр бүх memory болгон бидний тархинд ингээд үлдчихийдик. Гол нь тэрийг дотор нь богино хугацааны одоо ой санамжуу, урт хугацааны ой санамжуу гэдгээрээ л ялгаатай явж идэг гэсэн. Тэгэхээр богино хугацааны ой санамж үүсчээд тэр нь хэрвээ шаардлагатай гэж үзэх юм бол эсвэл бүр илүү давуу хүчин зүйл нөлөөлөх юм бол урт хугацааны ой санамж болоод ингээд үлдчихдэгч байх шигтэй. Тэгэхээр одоо юу гэдэг нь хүний тархинд шууд тим аппаратанд хэмжигдээд тим хэмжээтэй иймийг memory одоо memory-нд аваад ингэж байна гэдэг тим одоо шууд одоо хэлхийд жоохон өрөөсгөл тал руугаа байд юм шиг байгаа. Зүгээр ингэж хүний тарих бол маш их зүйлийг сурч цээжилж тогтоож чадна. Яг хөө бидний нөгөө нэг амьдралын хэв маяг буруу одоо хэв маяг ч юм уу амьдралын өөрсдийн тухайн асуудал амьдрал тулгарч байгаа асуудлаасаа хамаарад анхаарал төвлөрөлт нь удаашрах ч юм уу тийм нойрон дутуу байгаас болоод тухайн юм фокус чадгаа байх ч юм уу эсвэл одоо юу гэдэг нь хөксөрлтөөс болоод ч юм уу маш олон шалтгаанаас болоод бид нар яг 100% яг тархины үйл ажиллагаа одоо концентрейт болгодог тийм одоо боломжгүйгээсээ болоод бид нар одоо юу гэдэг нь ингээд юм бүрэн хүчин чадлаар нь ашиглах гэж хэлчих. Гэтэ энэ жоох өрөөсгөл баг. Одоо бүрэн хүчин чадлаар нь ашиглах одоо тэр боломжоо багасгаад байдаг байхгүй бид нар. Ер нь бол тархич ихтэй юм шүү дээ. За. Тэг. Нэг Одоо А за. Я ходоч. Яг юу хэлээд байгаагаа мэддэг үү? Шал өөр юм хэлдэг гэж хэлчихвэл. Дотроо бол шал өөр процесс орж байгаа шүү дээ.
Тиймэрхүү нөгөө би судалгаануудаас аягүй ялангуяа нейро маркетингийн үүднээс нөгөө одоо компаниуд ялангуяа та энэ бүтээгдэхүүнийг хүсэж байна уу гэдэг аягүй тийм ухамсартай асуулт асуучдаг. Тэгээ нөгөөдөл нь яг та ухамсартайгаар одоо энэ надаас ингээд одоо яа тий асуулт асууж байгаа гэж ухамсарлаж байгаа шүү. Тэрэнд нь тухайн үеийнхэн одоо тий филинг мэдрэмжээрээ ингээд эерэг хариулт өчтөг тий амар гоё юм биш үү? Аягүй тийм ингээд Тэгэлтэй нөгөө түрүүний хин эхмээгээ хэлдэг нөгөө ухамсарлагдтгүй хянагддггүй тархины хэсгүүд байгаа шүү дээ. Одоо түүх юм уу? Тэр нь цаана нөгөө нэг шийдвэр гаргахад нь бараг 80 90% нөлөөлж идэх юм уу те. Тэгээ дараа яг тэр бүтээгдэхүүнээ за бид хэрэгчийн судалгаан дээр үнэлээ даавар амжилттай бүтээгдэхүүн зохиолчлоо гэх. Дараа дээр нөхдүүд нөгөө ухамсарт тархитай нь харилцаад тэр нь борлогдохгүй одоо нийт одоо бараг бүтээгдэхүүнээ 80% давхардаг юм уу те. Яг юм Америк, Японы бүрсэлдэхүүн зах зээл дээр тийм статистик байдсан байл та. Тэд нар яагаад 80% 90% давхураад байна гэсэн чинь яг нөгөө нэг хоригчийнхаа ухамсарт тархитай нь харилцаад бах мэдээлэл цуглуулад тооцоо. Яагаад вэ? Яг тухайн бүхэл тэг амтлаа мандлаа чинь дээш нэг дэлгүүрт орол явж байгаа гэх шиг шоколад дэлдэв шалтай дэлгүүрт тавьсан. Тэгээд амтлаа тодтал тавьж та сонирхоорой гот нөгөө чинь би очсон сонирхож үзээд нэгтэй таалагтайгүй юу байсан ч гэсэн тэг тийм худлаа ярьж шалах байхгүй юу? Аа гоё юм биш үү? Тийм дээ. Тэгээд энэ Тарих судлалын одоо ийм нөгөө өндөр өгсөн технологиудыг ашиглаад хаа яг нөгөө цаана процесс нөгөө бид нар нөгөө ил харагдахгүй мэдэгдэхгүй тэр үнэхээр яг хүсчихсэн юм уу эсвэл үнэхээр хараагүй юм уу те яг юу нөлөөлсөн гэдэг хэмжих боломжтой болж байгаа юм л да. Тэгээ энэ магадгүй нөгөө дараагийн энэ тархийг ер нь цаашдаа яаж нөгөө буст хийж болох уу ямар нэгэн тийм шин шин стартапууд аягүй тийм санаанууд байдаг юм биш те. Тэмүүд нөгөө батлагийн хэлж байгаа нөгөө нэг хэсгүүд дээр одоо ийм бол үйл ажиллагаанаас хамаарад амар олон ангилж байгаа. Төрөн удирдах болдгоо хэсгийг хэрэгжүүлсэн байгаа шүү. Түнгүү дараагийнх нь шийдвэр гаргалтын дээр нь нөгөө conscious unconscious гэдэг ухамсартай шийдвэр гаргалт, ухамшургуу шийдвэр гаргалт гэж ангилаа. Дараагийнх дээр нь бас нэг эрдэмтэн систем 1, систем 2 гэдээ хоёр ангилсан тий. Тэр нь одоо юу яадаг вэ гэхээр бид нэр амьдралынхаа 80-90 орчим хувьд нь систем 1 буюу ухамсар одоо шууд ингээ хариу үйлдэлээр ингэж амьдрдаг юмыг болохгүйгээ одоо жишээ нь хүн ингээ гаднаас ингээ нэг дургуг нь хүрэх юм бол шууд буцаад хариу урал үзүүлдэг юм уу. А систем 2-ын дээр амар энгийнээр тайлбарлах юм бол бодлого бодоход гарч ирдэг юм аахгүй юу? Тэнгүүд ингээ тоо өгч нь тоог ингээ хүн бодоод ингээ бодоо сунгуу систем 2-ыг ажилдаг. Тэнгүү систем 2 ажиллах юм бол ер нь бол ингээ юм хүн байнгын зөв шийдвэр гаргаж ухамсартай байх юм байна л да. Тэгмүүс систем нэг нь яадаг вэ гэхэлээр байнгын on буюу байнгын асфальттай мод дээр байж байгаа. Байнгын асфальттай. Гадны том орж ирэнгүүт хамгийн түрүүд маш хурдтайгаар инстинкт дээр хариулт өгөх юм бол систем нэгээр юу. Тэр ерөөсөө нарийн бодож тооцоолоогүй тийм урамлууд байхгүй. Тэр зүгээр ингэнийг тайлбарлах юм хүмүүс ингээл за жоохон муухай жишээ авах юм бол тухайн үед хүнтэй муудалцаад би жоохон л бодсон бол ийм алдаа гарахгүй байсан да гэдэг юм уу. Тэр бол маш хурдтай систем нэгээрээ буюу нөгөө нэг юм амьдралд үүсэж байгаа memory-ийн дундаас маш хурдтайгаар зүгээр юм рефлексээр авч хариу урал үзүүлээд байгаа юм байна. Систем 2 нь болохоор яадаг вэ гэхээр ингээд тухайн гарч орж ирсэн мэдээллийг ингээд сонсоод ч юм уу хараад ч юм уу мэдхүүгээр аваад тархиныхаа нөгөө бүх memory-ийн дундаа ингээд сайн ингээд одоо memory-ийн дундаа ийм мэдээлэл дамжуулаад та яаж энэ зэрэг ухамсартайгаар хариу гаргадаг ч юм уу. Тэгвэл систем 2 нь болохоор дандаа off байна. Зөвхөн систем 1-ээ дарж иж ингээд off болгож иж ухамсартайгаар юманд хариулт өгдөг гэдэг ч юм уу. Тэгэхээр ингээд юм тархины яг ямар ямар юмруу фокуслж байгаагаас хамаарат ангилна өөр болоо явчихдаг. Дараагийнх нь одоо зөвхөн глюкозид мэдрэг биш гэж хоёр хэсэг байдаг. Одоо бас ангилж олно тэгэж. Тэгэхээр глюкозид бид нөгөө нүүр сус сахар шээ гаднаас авдаг. Тэнгүүд ингээд сэрэх гээд ингээд сахар аваад байдаг шүү дээ. Чихэр хэдэл гой ингээд байна гэдэг. Гэтэл одоо тэр тархинд байгаа хэсэг дээр хүн одоо чихэр идэхлээр чихэр идэнгүүт одоо тэр цусанд ингээд одоо глюкоз орж ирэнгүүт тархины тэр глюкозыг мэдэрдэг хэсэг нь ажилладаг аахгүй юу? Мэдрэнгүүтээ яадаг вэ гэхээр parasympathetic буюу тайшруулах мэдрэлжүүлэлт идэвхжүүлчихдэг аахгүй юу? Тэгэхээр хүн ер нь идэвхтэй юм хийх юм бол ууг нь мацаг барих хэрэгтэй аахгүй юу? Мацаг барьдаг ч юм уу одоо яг ажил хийж байгаа зүв сэтгэж байгаа зүв одоо шийдвэр гарах үедээ ер нь жоохон глюкозаа хасаад үсгэлэн байгаа үед хүний симпатик буюу идэвхжүүлэгч мэдрэлжүүлэлт нь ажиллаад хүн яг юм идэвхтэйгээр тухайн ажил хийж эхэлдэг гэсэн.
тэгэнгүүт хоол идчих ч юм уу глюкоз эхлэнгүүт сэргийг тахны глюкозны хэсэг нь ажилтчлаар хүнийг тайвшруулчихдаг байхгүй хүн хоол идэнгүүт ингээд нойр хүрээл нозороо ингээд идэж штэ тэгэхээр яг ямар хэсэг лөө фокуслж байгаасаа хамаарат тархийг ингээд тодорхой үйл ажиллагаанаас ингээд англиар яваад байдаг тэгээд яг юу руу хэлж байгаасаа хамаарат ингээд одоо тэр ямар тархины яг ямар процесс руу дайрж байгаасаа хамаарат бид нэр одоо такт нейро маркетингийн хувьд тактуд мөртлөө өөр байгаад яваад байдаг байхгүй бид нар одоо тархи авалцдаг програмчилж болно гэсэн үг шүү дээ одоо ямар зорилт шийдвэрлэх гэж байгаасаа шалтгаалаад а ер нь бол нууцын мэдчих юм бол тэгэж болно одоо тархи яаж өдөрдөх вэ гэдэг нэг хэсэг юм биш үү те яг одоо би нэг одоо амар тийм тархи өдөрдөд амжилтанд хүрсэн хүн биш а гэхдээ зүгээр одоо ингээд science paper-уудыг ингээд тулгуурлаад уншаад авах юм бол дээрэс нь ингээд зарим хүмүүсийн podcast-ууд байна те тэгэхээр ер нь бол ингээд тархи бидний өдөрдөд юм уу бид нар тархи өдөрдөд юм уу тэгвэл тархиг яаж өдөрдөд юм тэр битгий л одоо бүр ингээд тархи чинь ингээд ерхий emotion энэ одоо memory тархины бүх энэ үйл ажиллагаанууд чинь бүгдээрээ бас ингээд сайн яриад авах юм бол бас гормоны зохицуулаг орж ирж байгаа шүү дээ энэ гормон даавруу нейротрансмиттерүүд орж ирж байгаа эдгээр нь идчихэж байгаа хоол хүнстэйгээ холбоотой хийж байгаа дасгал хөдөлгөөнтэй холбоотой нөгөө арх тамхитай холбоотой сэтгэл зүйн бүх юмтай холбоотой байж идэг учраас бид нэр яг уу эхлээд ойлгох төвшөндөө бол жоох уйтгартай жоохон суур шинжлэх ухаан ярина жоохон өөрийн өвшөөлг нь ойлгох өөрийг нь ойлгох хэрэгтэй болно тэгэхдээ дараагаар ер нь бид яагаад унтаад байдгийг яагаад нойр хүрээд байдгийг яагаад ядраад байдгийг хүн ер нь яах гэж иддیں۔ Идэхэр юу болдгийг те хүн яаж шийдвэр гаргадгийг яаж одоо өглөө босдгийг гэдэг ч юм уу. Энэ процессыуд ер нь basic-т ингээд суур юмны мэдээд авчихлаэр ингээд өөртөө ажиллахад илүү амар болоод эхэлдэг байхгүй. За. За одоо надад нэг яг энэ сэдвээр хүрээд нэг хоёр супер асуулт байна. Тэгээд энэ сэдвээр одоо тэгээд одоо анэдхи одоо дараагийн сэдврэгөө өсрөөд орё гэж бодож байна. За. А ерөнхийдөө бол сая ингээ ярьсан юмнуудаас ингээ ойлгоход а манай нөгөө эрхмээгийн хийснээр бол бидний ой санамж memory те энэ бүгд бол тархи маань удирддаг юм байна гэдэг имийг бол ерөнхийдөө бол ойлгож авлаа. А тэр тархи маань удирдах байгаа учраас тархи маань үйл ажиллагаа нь явагдаад эргээгээ тархи маань бидний гар хөл энэ бүгдийг удирдаад ингээд ингээ явуулдаг юм байна. Тэгэхээр хамгийн гол юм л ерөөсөө тэр хоёр хэсэг тувааж байгаа өнгөрсөн а ирээдүйд болох тэр memory юугаар бид нар хянчих юм бол багч гэсэн тархиа яаж нь одоо хактаад бид нар одоо яг өөрийнхөө одоо машин жолооддаг шиг жолоодж тархиа ажиллуулж болох нэ гэдэг юм дүгнэлтэнд хүрэлээ. За тэгсэн чи яг энэчнээс нэг супер асуулт гарч ирсэн нөгөө донтолт гэж нэг юм байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө донтолт архин донтох донтолт. За магадгүй хар тамхинд донтох донтолт. За нөгөө сексийн дон гэдэг юм уу те энэ бүгд энэ нөгөө түрүүний ярьсан нөгөө нэг memory юутай яаж одоо авцалдаж энэ тархинд дон болж очиод байна вэ? Тэрийг дахин дахин хийх гээд байна вэ? Энэ маань яаж тэр дурсамж нь одоо хүчтэй очисон болоод тэр чинь дон болж хувраад байгаа шүү дээ те. Энийг нэг энэ дон болж байгаа процесс нь тархинд дотор юу болдгийм бэ гэдгийг нэг тайлбарлаад өгөөч гэж асуумаа байна. Зя тэгэхээр ийм юм явж байгаа. Донтолт гэдэг зүйл нь тухайн эмийн бодис ч юм уу тухайн зүйлийг юу ч байж болно тий. Байхгүй бол тухайн хүн таашаал авч чадахгүй буюу тухайн амьдралаасаа таашаал авч чадахгүй уур бухимдалтай болж байгаа хэсэг одоо хэрэгслийг бүр амар энгийнээр хэлэх юм бол. За тэгэнгүүт бид нэр ингээд за эхлээд энэ дээр стрессээс явж эхлэе зөө. Бид нэр ингээд стресстэйд уурлаад бухимдаад ингээд байна штэ. Тэгмүүд энэ үеүүдэд яадаг вэ гэхэлээр бидний нөгөө аз жаргалын дааврын ялгаралт маань буураад идэх гэхгүй. Нөгөө серотонин, нөгөө дофамин ч юм уу одоо ингээд аз жаргалын дааврын ялгаралт буураад идэх ингээд буураал идэв. За тэгээд ингээд буураад ангууд яасан бэ гэхэлээр хүний тарих юу н хаан тэр юу байх нь хамаагүй. Хаан хүн жаргалтай байна. Тийшэл чирхээд идэв. Тийшэл ингээ хүнийг уруудах явуулах гээд байдаг аахгүй. За тэгвэл хэдүүлээ нэг юм одоо зүгээр оюутан дээр жишээ авч үзье зөө. За. Дөнгөж ингээ сургуулаасаа төгсөөд оюутан болж орж ирж байгаа. За тэгсэн чинь сурагчийн амьдрал оюутны амьдрал шал өөр шүү дээ тийм. Нэгт бие дагаад эхлэн амар их ачаал авна. Ингээд стресстэй тэглэж шүү дээ тийм. Даалгавар нь одоо жишээ ялангуяа хөдөөнөөс орж ирж байгаа оюутнууд бол ээж аваасаа холдоод одоо дотор баринд ч юм уу сгэл танихгүй болчихвол ингээ хичээлэр нүдүүлээд тэгэнгүүт нөгөө нэг тухайн байгаа орчноосоо таашаал авах хэсгүүд ингээ багасаад байна шүү дээ тийм
аз жаргалыг мэдэрдэг, стресст ороод байна, стресст ороод хара аз жаргалын даавар ялгарлт ингээ буураад байна. Түүнд хүн эргэн тойрноосоо таашаал авах байна. За тэгэнгүүт дараа нь яаж байгаа вэ гэхээр мань хүн ямар нэгэн байдлаар нэг архич юм уу, ингээд нэг юм одоо тамхич юм уу те, нэг бодис одоо архиг ярэ, арх хэрэглэлээ. Түүнд арх хэрэглэлээр яадаг вэ гэхээр нөгөө дофамин болон одоо серотонин гэдэг нөгөө дааврууд хүчээр ялгарчдаг хэвгүй. Хүчээр ялгардаг гэсэн. Ингээ хүчээр ялгарангуут яа хүчээр ялгарангуут нөгөө тархинд чинь одоо тэр ийм memory үүсэн зэрэг нэг сонин ялгаатай нэг юм би тухайн одоо бид нар нэг дуу санангуут ингээд нэг юм бодогддог та ингээд нэг дуу сансангууд нэг мөч бодогддог штеп нэг өнгөрсөн дурсамж тэ өнгөрсөн дурсамж бодогддог штеп тэр дурсамж нь гоё биш ч гэсэн тэр дуутай холилдох дээр гоё мэдрэмж болчихно да. За тэгэнгүүт мань хүн яаж ийм вэ гэхэлэр одоо нөгөө нэг хүмүүстэй ингээ баарнд суугаад ч юм уу ингээ арх уулаа штэ тий. Тэгэнгүүт нөгөө аз жаргалын дааврууд нь ялгарчлаа штэ. Тэгэнгүүт тэр орчин гоё мэтэр санагдаж эхэлнэ. Тэр орчин гоё биш байж болно. Гэтэ тухайн мөчөд гадны нөлөө төгөр буюу тэрийг ялгаруулагч одоо хүчин зүйлийн нөлөө буюу арх хар тамхич юм уу. Тим имиг тухайн орчин татчихлаэр яг тухайн моментэд аз жаргалын дааврууд ялгарч байгаа учраас тухайн момент гоё юм шиг санагдана. За ингээд мань нөгөө нэг аз жаргалын дааврууд нь ялгараад гоё мэдрэмж авчлаа шүү дээ. Маргаашны хичээл дээр очив. Маргаашны хичээл дээр очингууд нөгөө нэг стресстэй процесс нь стресстэй газар нь хүрээд ирлээ шүү дээ. Тэнгүү тарих яадаг вэ гэхээр өчигдөр гоё байсан учраас тэр хүнд гоё мэдрэмж өгүүлэхийн тулд гоё байгаа газар руу хэрхэж гэдэг. Тэгээд маргааш нарих уу нөгөөд нарих уу ингэсээр байгаад хүний бие тасал болчихдог байхгүй юу? Тэгэхээр тасал болно гэдэг нь одоо нөгөө тухайн одоо масуурлагч ч юм уу тухайн одоо тэр бодисд тухайн одоо архинт ч юм уу хар тамхинт ч юм агуулгаж байгаа бодис нь хүний бие аддикт буюу тасал болно гэсэн үг. Тэр байхгүй хүний бие нормал биш юм шиг хэсэг рүү ингэж болж эхэлдэг. Тэр нөө эхлэлийн ярилаа тийм эхлэн стресстэй холбоотой ч юм уу ямар нэгэн байдлаар тэр аз жаргалын даавар хүчээр өдөөлдөг тэр бодисуудын нөлөөгөөр эхлээд яванда тэрэн дотор байгаа бодис нь банкд орчихдог байхгүй. Тэгэхээр эхлэн ер нь стресстэй холбоотойгоор тэгж эхэлж явдаг гэсэн. Жаахан сайн тайлбарласан уу? Гүү гүү наадах чи тэгвэл одоо яг манай монголчуудын нөгөө нэг одоо манай монголчууд чи нөгөө арх айгүй их уугаад байгаа чи ерөөсөө шууд утгаараа энэ стресстэй л холбоотой юм биш үү? Нөгөө аз жаргалынхын даавар тийм юм бэ. Тэрийг нэхэд байхгүй юу? Одоо аз жаргал судлал гэдэг нөгөө нэг юм шинжлэх ухааны салбар гарч ирж байгаа. Аа за. Аз жаргалыг аз жаргал гэж юу юм бэ гэдэг. Аа дээрэс нь одоо юу гэдэг бусад том гүрнүүд ч юм уу одоо өөр хөгжсөн орнууд яадаг вэ гэхэлэр тухайн улс орныхоо ард иргэдэд донд энэ стресс сэтгэл готрол сэтгэл түгшлийн судалгааг хийдэг. За тухайн одоо жишээ нь Японы улсын иргэн байлаа гэхэд Японы хүмүүс юунд илүү стресстэй байв? Юунд илүү одоо сэтгэл готролд оруулаад байв? Яагаад стресстэй байгаад байв? Тэ? Юу ч хийж болно шүү дээ тэр. Аа, тэрний судалгаа олдог. Тэ? Олдог. Олчоод нөгөө хүмүүсийн аз жаргалтай байхын тулд тэрний эсрэг арга хэмжээг авч эхэлдэг. Яг яагаад стресстэй байгаа гэдэг. Тэгэхээр стресс өөрөө одоо жишээ нь ханаа түрхлэхээр хүний ажлын бүтэмжийг 40%, 30-40% бууруулдаг гэж үздэг байхгүй юу? Зүгээр хамрын ханаа стресс өөрөө 50-60% хүний одоо ажлын бүтэмжийг бууруулдаг байхгүй юу? Стресс тэгэхээр. Тэгэхээр тухайн одоо улс гүрэн, тухайн үндэстний хаан яг юунд стресстэй байгааг судалж авсныхаа дараа тэрний эсрэг арга хэмжээг авч эхэлдэг. Тэгэхээр нөгөө тодорхой юмд онтох одоо өөр юу гэдгийг тэр зүйлүүд нь ингээ баг багаар алсаараа ингээ арилж эхэлдэг. Мэдээж алга эргүүлсэн хоорон ингээ бүх юм гараад ирэхгүй шүү дээ. Гэхдээ бид нар шалтгаанаа олох хэрэгтэй байхгүй юу? Магадгүй агарын бохирд бидний стресстэй байгааг шалтгаан байж болно шүү дээ. Стресс гэдэг чинь зүгээр инженеэр тайлбарлах юм бол бид нар хүнтэй уурлж бухимдахаараа ингээ гаргаж байгаа эмоциг стресстэх гэж хэлдэг бол энэ буруу байхгүй юу? Энэ зүгээр л нэг сэтгцэн хариу урвал. Одоо стресс үүсэх гэж нэг юм бий. Стресс үүсэх гэдэг нь зүгээр л бидний бие ингээ бүтэн эсээр бүрхэгдсэн байгаа шүү дээ. Битүү эс байгаа шүү. Тэр эс ажиллахыг эсийн дотор стресс үүсэх гэж хэлж байгаа. Эсийн дотор стресс а тухайн эс ажиллах нормоос хэд дахин илүү ажиллахыг бид нар стресс гэх буюу ядрал гэж хэлээд байгаа. Тэгэхээр бид нар одоо ингэж байгаа байхгүй юу? Одоо Улаанбаатар хотод байгаа хүмүүс ингээд бид нар ингээд сонсголын механизм байгаа шүү дээ. Одоо сонсголын эргэтэн байгаа эсвэл түмүүд бид нар ингээд гараад хит их дуу чимээнд ингээд байгаад шүү дээ. Хит их дуу чимээнд байгаа тэгэхээр бидний нөгөө сонсголын эсвэл мань хит их ажиллаад ядраад
Гоё бид нар стресст очиж байгаа. Бид нэг дэлгэц ингээ удаан харъя. Дэлгэц удаан харах хэрэг нөгөө нэг харааны мэдрэхүйн эсүүдийг хит их ажилуулад нөгөө эсүүд мань ядрах хэрэг стресст очиж байгаа. Тэгэхээр бид нар ямар ч янзаар 5 мэдрэхүйгээр л бид нар байнга стресс авч байгаа. Тэгэхээр бид нар хит их ажилуулах гэсэн юм байна шүү дээ. Тэ мэ? Хит их ажилуулах байхгүй. Тэгвэл хит их ажилуулаад байв. Тэгээ яг юм уу юм уу тийштэй стресс биш ч юм тийм ч юм стресс тэмүүлж яг гоон стресстэй байгаагаа олдох байхгүй ер нь тэгээ тэрнийхээ эсрэг арга хэмжээ авах хэрэгтэй а дээрээс нь бат нөгөө нэг алкохолтой холбоотой нэг юм би одоо жишээ нь хүний биед ингээд одоо юу гэдэг юм хүний биед ингээд алкохол буюу арх уунгууд алкохолыг задлагдаг фермент үүдэг байхгүй илгэн За тэр фермент нь их байгаа баг байгаагаас хамаарат хүний цогцолтын зэрэг тодорхойлогдож эхэлдэг байхгүй юу. За энэ нь их байх баг байх нь нөгөө генетикийн бэкграунд бас энэ дээр холбогддог. Одоо жишээ нь Европууд ч юм уу Орсуудын хувьд гэхэд нөгөө нэг тэр архийг задлагдаг тэр бодисууд нь фермент нь одоо их байгаа учраас цогцолт нь багтай, донтолт нь багтай байгаад байгаа. Монголчуудын хувьд тэр фермент нь ерөөдөө баг байна гэж зарим эрдэмтэд үздэг байхгүй юм. Тийм учраас нөгөө нэг одоо гаднаас ингээд одоо этили спирт гэж байгаа шүү дээ. Нөгөө одоо гаднаас нөгөө арх маань ороод ирнэ. Этанол ороод ирнэ. Тэрийг болох терэ алкохол дегидрогеназа гэдэг фермент хамгийн их нь задлагдаг байхгүй юм. Тэгээд тэр нь хортой нэгдэл. Тэр нь аюу хортой нэгдэл. Тэрийг нь дараа нь дахиад нэг одоо бас тийм одоо альдегид дегидрогеназа гэдэг фермент баха. Тэр задлаад ацетат гэдэг ацетат төлөө үүсгээд тэгээд юу хоргож болдог байхгүй юм. Тэгэнгүүт бидний энийг задладаг фермент нь баг байх юм бол биднэрт нөгөө нэг одоо тэр хортой бодисууд нь үүсэл тэр хортой бодисууд нь их хэмжээгээр үүсгээд ахлаар одоо нөгөө бидний нөгөө шаардлалт нөгөө архины хордлог архинаас гарч ирж байгаа асуудлууд нөгөө нэг black out буюу тасрах memory loss буюу нөгөө ой санамж алдаж эхлэх гэдэг ч юм уу тэр хүчин зүйлүүд нөлөөлдөг. Тэгэхээр дээрэс нь энэ бас томдлогоор нөлөөлдөг байхгүй юу? Тэгэхээр энэ генетикийн хувьд ч бид нар бас судлах хэрэгтэй байхгүй юу? Тэгэнгүүтээ ингэдэг тухайн үндэснийхээ генетикийн онцлогийг судалж байгаа тухайн үндэстэнд арх зархаар бол одоо жишээ нэг юм байдаг байхгүй юу? Нэг 7 грамм цаг чөлөө цаг 7 грамм архийг задлах чадлтаа үүдэг чөлөө дунджаар тийм байдаг байхгүй юу? Тэгэнгүүт ууг нь бол улс үндэснээ бодож байгаа газрууд яадаг вэ гэхэлээ архи бол тодорхой хэмжээгээр одоо юу гэдэг нь стрессийг тайлдаг ингээд нэг тийм сайн чанарууд байдаг гэж зарим хүмүүс үздэг. Гэхдээ хэмжээгээр биш. Тэгэхээр хаана гадаад шиг Монголд би одоо архи зарах гэж байгаа бол яг Монгол хүмүүсээ бодох юм бол яг тэр генетикийн бэкграунд тэр нөгөө нэг одоо спиртийг задладаг тэр ферментиг нь би хэмжээг нь ерөнхийдөө судалж байгаа хэдэн градустай архиг ер нь монголчууд л өгвөл энэ донтолт нь багасгах юм. Энэ нөгөө нь юунд гэх юм уу. Ийм хүмүүсийн юмнууд бас орж ирдэг. Энэ нөгөө донтолтондоо бас нөлөө явчихдаг байхгүй. Стрессээс гадна. Аа яа. За ёстой хэрэгтэй юмнуудыг сонсож мэдж авч байна да. Тэгээд бид нар бас яг энэ тал руугаа нөгөө өмнөх бас подкастн дээр бидний генетикийн шинжилгээ ухаан, генетикээ судлах хэрэгтэй талаар нэлээ ярьсан. А яг энтэй адилхан бид нар бас энэ тархиа судлаа, тархин дотор юу болдгийг тэр дундаа бас ингээд яг энэ ер нь яг яахлаараа одоо тий ер нь донтоод идэхийг ер нь яахлаараа бидтрийн одоо энэ хөлийг ингэж сайн үзээд идэх гэж хэдэм юм уу тий энийг мэдээд авчих юм бол илүү их нөгөө л нэг төрөний хэлсэн нэг амьдрахад илүү хийси болох юм байна да гэж тий. За дахиад нэг юм асуулт байна. Тэг энэ дэр та хоёр маань давчхан хариулаа тэгээ дараагийнхаа сэдвүүр рүү орё гэж бодож байна. Тэрэнд юу вэ гэхээр яг манай Монгол яг энэ тархийг судалдаг лабораторич гэдэг юм уу яг юм тусгайлан зөвхөн тархийг судалдаг ийм оо газар локейшн байна уу дээрэс нь багж нь байна уу за хүн нь бол манай одоо ингээд эрхмээгээс эхлээд ийм мундаг одоо хүмүүс ингээд байна аа тэгэхээр одоо яг энэ нөгөө нэг юмнууд нь байна уу гэдэг юм их л асуумаар байна манайд болохоор 2014 оноос хойш тархи судлалын нийгэмлэг гэж байгуулагдсан за Тэгээд 2019 онд байна уу та тархи судлалын хүрээлэн болсон. Аа за. Одоо яг аль ёсны болоод. Өө за. Тэрийг болох терэ 8 яг ийм ангаах оны доктор хүмүүс ингээд анх үүсгээд ингээд явж байгаа. Одоо яг ямар болсон баг юм би сайн мэдэхгүй байна. Би тэр нийгэмлэг тариалагддаг байсан юм. Аа тэгээд тухайн үед бол яг нөгөө нэг
тэр чиглэлийн эрдэмтэд нь байгаа. Яг мэрэгчшээд Mm. ирсэн. За ер нь тархи судлалыг ингээд Монголд аваа хийя гэдэг. Одоо нөгөө адил одоо тархи судлалын салбраас Нобелийн шагнал авсан эрдэмтдийг тархи судлалын одоо IBRO гэж байдığım дэлхийн тархи судлалын байгууллагын холбоо тэрний ерөнхийлөгч энэ уриад жил болох юм хурал энэ төр зохион байгуулад нэгэн идэвхтэй эхэлж байгаа нэг тийм одоо лаборатори биш нийгэмлэг байгаа. Лабораторийн хувьд бол одоо юу гэдэг юм бүр яг тархи судлалыг бүр чинээнд нь тултал хөгжүүлчихээр тийм лаборатори одоохондоо байхгүй байгаа байх гэж бивнэ бодож байна. Намаг байхад бол байгаагүй. Одоо яасан багын сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан тэр чиглэлийн эрдэмтд нь бол байгаа. Миний хувьд бол сонирхож судалдаг боловч яг тэр чиглэлээр одоо эрдэм шинжилгээний одоо эрдмийн зэрэг хамгаалсан хүн биш шүү дээ. Тэгэхээр яг тийм чиглэлийн хүмүүс бол Монголд байгаа. Хэд хэд байгаа. Мондөг гол нь дэр лаборатори энтер нь бол бас одоохондоо бас яг хангалттай хэмжээгээр байхгүй байхаа. Миний мэдхээр бол тэр цаана одоо нууцлалын зэрэгтэй явж иж магадгүй шүү дээ. Тийм ээ тийм. За окей. Тэгэд энэ тал дээр өшөө илүү дэлгэрэнгүй бид гурваас илүү мэдээлэлтэй хүн байх юм бол хэрвээ тэр хүн сонсож авах юм бол хэрвээ нууц өш бол бид гуравтаас хуваалцаараа гэдгийг бас хэлмээр байна тий. Бас мэдэж авъя л та. Нэгэнт л сонирхсан юм чинь тий. За одоо дараагийн сэдв болохоор энэ талаар нэгдлийн тархиг ярьсан юм чи яг энэ талаар ямар бизнесүүд одоо дэлхийд хөгжөөд байна вэ? Яг энэ тархитай холбоотой тий. А дээрэс нь одоо ямар ямар бизнесүүд одоо яг бодитоор байна вэ гэдэг талаар ярилцахыг хүсэж байна. Энэ тархитай холбоотой ямар бизнесийг манай Монголын хөрсөн дээр авчирч болох вэ? Энэ тал дээр. Тэгээ миний сая уншиж үзснээр бол одоо яг тодорхой жишээг бол одоо Израиль улс байна л да. За. Тэгээ Израилийг сүүлийн үед айгүй тийм одоо баг тархилаг үндэстэн гэх юм. Ахаа. Яг л тэд чинь яг нэг нөгөө хэсэгт нөгөө газар нутаг гих том юм байхгүй, байгалийн баялаг байхгүй, тий. Тэгээ бүгэн одоо юм геополитикийн дайснуудын донд оршдог газар бол одоо маш их нөгөө R&D буюу нөгөө судалгаа шинжилгээнд тэгээ асар их хөрөнгө оруулт гэж нөгөө стартапуудыг одоо маш сайн бэлдэж гаргаж ирдэг. Тэгээ тэдрэн ч гэсэндээ маш өндөр үнэтэй төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлж байгаа гэж. Ер нь бол нөгөө инвесторуудын одоо гол анхаарлыг татж байгаа нэг hot zone гэх юм уу да. Тэгээ тэр бол нэг цөөхөн идэхэн газрууд дээ. Гэтэл голдуу нөгөө нэг бидний нөгөө түрүү ярьдаг нөгөө GDP буюу нөгөө дотоодын нийт дээд хүндээ болж игэл маш их хэмжээний нөгөө одоо судалгаа шинжилгээнд хөрөнгө оруулалт хийдэг улсууд л одоо яг энэ салбарын hot zone болж одоо анхаарлын төвд байгаа гэсэн үг. Тэгээд одоо хүн болгоны сайн мэддэг хүн биш та Бэлэн Маск гэдэг. Neuralink гэдэг одоо компани бас хөрөнгө оруулагч нь. Тэгээд энэ бол би болохоор нөгөө яг иймэрхүү том компаниудаас гадна бас стартап би дүнгийн үүсгэж байгаа компаниудыг бас жоохон ярих гэж бодсоохгүй. Яагаад гэвэл бид нар инженерис нөгөө санаа жишээ аваад тэгээ Монголд ч гэсэн дэ одоо ингээд сая ирэхээ ярьж штэ айгүй их асуудал байна. Тэгээ энэ асуудлуудыг шийдэхин тулд ийм стартапууд ийм одоо юм технологи хөгжүүлчихээ. Тэгээ бид нар магадгүй зүгээр юу гэдгийг Монголд яг ийм асуудал байгаа чи энийг хөгжүүлэх ийм одоо стартап санаа байж болох юм шүү гэдэг нэг ийм суур одоо юу болж магадгүй гэж бодсон. За. Тэгээд гүрүүнийхээ нөгөө хэлсэн яриаг дуусгачихад одоо Neuralink-ийг яагаад Elon Musk хөрөнгө оруулалт хийсэн бэ гэхээр нөгөө одоо хиймэл оюуханы хөгжүүлэх хэд их хөгжих юм бол одоо хүн төрөлхтөнд ялангуяа одоо энэ тархины гүйцэтгэж байгаа үүрэг чадамжуудыг эхнээс нь нэг зарим нэг шатарч гэдэг юм уу те го даам гэдэг юм уу иймэрхүү одоо энэ бол нэг л одоо зүйл л дээ нэг л одоо таск даалгавар иймэрхүү даалгавруудад ингээд хиймэл оюухан бол одоо хүний тархины одоо гүйцэтгэл чадамжийг бол аль хэдийн даваад те давдгаа даваад одоо ингээд гүйцэтгүүлж яваад байгаа байхгүй те бусад салбаруудыг ч гэсэндээ ер нь арийн ирээдүйд одоо ингээд гүйцнэ. Тэгэхээр Elon Musk-ийн санаа зовнил нь юу байсан бэ гэхээр тэгвэл хүний тархийг ч гэсэндээ яг технологитой хайлаад бас бүст хийчихэл та. Тэр ингээд хаягдаа зүгээр юм махлаг өөхлөг болоод үлдчих болохгүй шүү дээ. Бас хүмүүс цаашаа survive хийх юм. Технологи юм хит их өрсөлдөв. Тэгээд тэр үүсгэсэн робот нь өөрийг нь хит их даваад ирэх юм бол тэр хүний тархийг ч гэсэндээ өөрийг нь энэ технологитой нийлгэжүүлээд санах хоогийн эсвэл одоо тэр cognition боёо танил мэдэх үйл явц юм тий. Тэрийн ч гэсэндээ бас ингээ буст хийж болох юм байна гэдэг. Тийм одоо одоо шалтгаанаар
одоо энэ Neuralink гэдэг компаниг ирсэн байгаа байхгүй. Тэгээд анзаараад тахад тэд нар эдгээр компаниуд бол бүгдл ямар нэгэн яг хүний тархитай холбоотой нийгэм тулгамдаад байгаа асуудлуудыг шийдэхин төлөө ингэ гарч ирсэн байна л да. Тэгээд жишээлбэл одоо энэ би одоо энэ зарим нэг нарийн ширхэг ойлголтууд нэгээд эхмээтэй хамт тайлбарлая явуучи гэж одоо тань л да. За. Neuro stimulation гэдэг чинь стартап байгаа байхгүй юу? Neuro stimulation гэдэг компани юу гэдэг вэ гэсэн чинь тэр хүний суралцах, тэр даалгавар гүйцэтгэх тэр чадамжийг нэмэх одоо үг цэжлэгч гэдэг юм уу тий? Тухайн нэг асуудал төвшүүлэхэд. Тэгээд эдгэр маань болохоор ингээд тархины гадна одоо зүүрлж хэрхэх юм бол ийм нөгөө толгойн дамжуулдаг ч юм уу эсвэл нөгөө юм цахилгаан юм сигнал дамжуулдаг юм төхөөрөмжүүдийг байрлуулж аль хэсэг дээр нь илүү одоо юм багахан хэмжээний одоо цахилгаан толгойн дамжуулж тэр хэсгийнх нь үйл ажиллагааны нейронуудын хоорондоо холбогдох чадамж хурдыг сайжруулах мэтэрлийн эсвэл иймэрхүү байдлаар ингэж одоо энэ бол нөгөө тархиг гаднаас нь одоо ингэж дэмжиж их юм одоо одоо бүр илүү их одоо их хурдан суралцдаг тийм маш их нэгдэл хадгалах чадамжтай ийм болох одоо төхөөрөмжүүдийг санаачилдаг тийм стартап байна. Платон Сайс гэдэг. Энэ нь одоо жишээ нь ингээл дайны стартап компани байгаа байхгүй. Neuro stimulation юм толгойн төхөөрөмж. Энэ дандаа мобайл аппликейшнтэй хүн одоо ухаандаа аппликейшн дээрээ суудсан төхөөрөмж бол ингээс юм гоота утсаа харж байгаа. За одоо би яг нам ууших хэрэгтэй байна. Тэгэхээр яг тэр хэсэгтээ хэлдэх одоо ачаал очоод тэгэхээр тэр энэ жоохон одоо тий сайжруулах гэж хэлэх юм уу. Яг тухайн даалгаврыг гүйцэтгэх шаард. Тэгээд одоо энэ төхөөрөмж үзүүлэлтээ аппликейшн дээрээ нөгөө тэрэн дээр илүү их дэмжсэн одоо даалгавар өглөө нөгөө номоо одоо уншлаа. Маш хурдан уншдаг ч юм уу тий. Нөгөө ердийн үед унших эсвэл энэ төхөөрөмжтэй байхад унших хоёрын одоо чанарын ялгаа бол асар их ялгаатай харагданаа гэж энэ стартап жишээ. Тэгээ ийм төсөл одоо санаачлаад нэг явж байна. Нахинс минь ярих уу? Яг л одоо яг чиний гэж хадгалж шиг сайн тайлбарлаа. Ийм яаж одоо тэр юу гэж яг тархины яг юутай ажиллаад байна гэх тээ. Аа яг зөв яг зөв. Одоо нөгөө наа чи нөгөө memory үсэх хурдыг л хэсэж чинь гэсэн үг байхгүй. Одоо тухайн ямиг уншаад ойлгоно гэдэг чинь ойлгох гэдэг юм чинь гаднаас орж ирж байгаа ямиг ойлгоод шийдвэр гаргана гэдэг чинь гаднаас нэг асуудал орж ирлээ. Тэрийг тархин дотор байгаа нөгөө маш олон одоо хідэм трилион memory ой сонгож үрцсэн багш тэрэн дундаар маш хурдтайгаар ингэж яваад за энийг сонгоо гэдэг ч юм уу. Тэгэж гардаг. Тэгэхээр төрөний хилээд байгаа но гаднаас ямар нэгэн байдлаар цахилгаан сорон зоо орно ч юм уу ингээд итгэвчүүлээд гэдэг нь за тэмүүд одоо юу гэдэг нь бичих үед тархины тэр хэсэг одоо унших үед тархины тэр хэсэг илүү ажиллах гэдэг ч юм уу за одоо чинь одоо working memory-г илүү сайн ажилуулъя гэхлээр тархины аль хэсгийг ажилуулах хэрэгтэй юм гэдэг аль хэсэг нь илүү давмгаа оролцдог юм гэдэг судалгаанууд маш их байгаа. Тэгэхээр мэдрэлийн хэсэг гэлтгүүгээр эсийн дотор мэдээлэл дамжина гэж нэг юм байдаг. За мэдрэлийн эсийн дотор ярьж чи тээ. Тэгэхээр тэр нь ялгаагүй маш хурдтай цахилгаан ингээд цахилгаан гүйдэл шиг ингээд дамжаал хорн ингээд мэдээлэл байнга дамжиж идэг гэсэн. Тэр нь одоо юутай холбоотой гэдэг вэ? Бидний нөгөө хэдэд идэг натр, кал, кальц гэл тээ. Эднэр чинь одоо нэмэх цэнэгтэй яанууд штэ. Хасах цэнэгтэй бохлоор гэдэг ч юм уу. Эднэр нь хоорондоо ингээд орж гарч мэдээлэл ингээд дамжиж маш хурдтайгаар ингээд мэдээллийг ингээд нэг нэгэндээ дамжуулж өгдөг байхгүй. Тэгэхээр энэ дээр цахилгаан сорон зоо гэж цахилгаан ингээл баг хэмжээгээр үсэл яваад байдаг. Тэгэхээр энийг нэг гаднаас нь бүүслээд өгч болно. Тэгэхээр эдгээр чинь бүгдээрээ тэр нөө нэмэх хасах ионы зохицуулга дээр бидний эс ажиллаж яадаг байхгүй юу? Эс банк нэмэх хасах ионуудын бид нар хэдийгээр одоо юу гэдэг гаднаас амар ингээ бүүслэлсэн ч гэсэн бидний бие дагуулж байгаа натрий хэмжээ, калийн хэмжээ бага байх юм бол бид нар энэ процесс хурдтай явагдахгүй гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр яг бид нөгөө нэг энэ бүх зүйлийг чинь гаднаас хоол хүнсээр авч байгаа шүү дээ. Натр, кал, кальц юу гэдэг юм. Хоол хүнсээр авч байгаа бид ингээд шимэгдээд абсорбц хийгээд цусанд орцсон байгаа. Энэ үеүдэд нөгөө нэг мэдээлэл дамжин ой санамж хурдтай үүснэ гэдэг нь нөгөө мэдрэлийн хэсгийн хорн маш хурдтайгаар мэдээлэл дамжаад тэр нь ингээд тогтвортой болж үлдэхийг бид нэр одоо юу гэж үүсэж байгаа. Одоо ой санамж буюу memory үүсэж байна гэж байгаа. Тэгэхээр одоо түрүүний хэлдэг энэ процессыг нь ямар нэгэн байдлаар гаднаас юм маш хурдтайгаар цахилгаан дамжилтыг нь хурдтай болгоод тэрийг нь ингэж дэмжээд гэж бас болох юм тийм. Гэхдээ ой санамж дотор нь богино болон урт хугацааны гэж ангилж байгаа. Богино хугацааны ой санамж нь одоо жишээ нь юу гэдэг нь
ингээд 2-9-ийн хооронд мэдээлэл ингээд амжилтлаа те энэ нь одоо хичээл ихээр авч үзье. Тэр хүү зүгээр харсан хичээл ингээд багш ярьж байхад ч юм уу ингээд номоо ингээд уншсан. Уншсан үед ингээд богино хугацааны аваад хамж үлд чинь. За тэгэнгүүт нөгөө хүүхэд бичи дагуулад дахиад бичих ингээд нэг хэсэг нейронууд ажиллаж эхэлж байгаа шүү дээ. Тэгэхгүй энэ нь ингээд хоорондоо маш хүчтэй цахилгаан орон үүсээд урт хугацааны ой санамж үүсэж байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг нь бид нэр аль хэдийн олон нөгөө нэг одоо хичээл уншихад бичээд сонсоод хараад ингээд олон зэрэг юм ажиллахад тэрний хэмжээгээр олон зэрэг мэдрэлийн эсвэл одоо хоорондоо мэдээлэл байдаг. Тэр чинээгээр хүчтэй ой санамж үүсдэг. Энийг удаан хугацааны боёо short term ой санамж long term буюу урт хугацааны ой санамж гэж ингэж авч үздэг. Тэгэхээр яг ямар чиглэлээр нь тэрийг нь илүү байлгах гэдэг юм магадгүй байж болно. Одоо жишээ нь одоо юу гэдэг юм төрөний одоо хэлсэн шүү дээ тий. Одоо fear буюу айдсын ой санамж бол ихэвчлэн одоо юун дээр амигдала дээр байж идэг гэдэг ч юм уу. Одоо айдсах. За одоо жишээ нь одоо юу гэдэг episodic memory багтэр одоо аль хэсэг дээр нь байдгийг ч юм уу. Тийм яг тэр хэсгээр нь ингээд за одоо бид нэг ажиллаж байгаа уншиж байгаа учраас тархины одоо их тархины гадраг байгаа тэрний одоо духны хэсгийн тэр хэсэг нь илүү ажилт юм байна гэх юм бол тэр нь одоо буст хийдэг ч юм уу. Тийм байдлаар хүний юг нэмж болно. Гэхдээ тэр нь богино хугацааны юу урт хугацааны юу гэдэг. Дээрээс нь нөгөө хүний тухайн хүний өөрийнх нь basic юм амар чухал байхгүй юу? Одоо анхаарал төвлөрөлт нэгт чухал байгаа. А хоёр стрессийн төвчин чухал байгаа. А гуравт нөгөө хөшрөлийн зэрэг амар чухал. Хөшрөл гэдэг юм. Одоо дээрээс нь магадгүйгээр одоо ийм судалгаа байдаг. Хүний хөшрөл байж тээ тий. Юутай холбоотой байдаг вэ гэхэл боловсралтай холбоотой байна гэдэг юм судалгаа. Боловсралтын зэрэгтэй. За тэр нь одоо боловсралтай байх юм бол хөшрөлийн процесс удаан явагддаг гэж үздэг. Тэгэхээр тэр нь байнгын шинэ юм сураад, шинэ юм судлаад тахлаар нөгөө нэг одоо допамины одоо тогтолцоо илүүх ажилдаг. Хүний хөшрөл процесс одоо ингэж тохиолдсон удаан явагддаг юм. Тэгэхээр одоо магадгүй энэ тэр хэсэг зүйлийг стимулейшн хийгээд нөгөө хүний сурах процессыг идэвхжүүлэхээр хүний насжилтыг ч урьцгаж болох, хөгшрөлтийг урьцгаж болох гэм асуудал ах юм шүү дээ. Тухайн буруу хоол хэрэглээдээ одоо арх хэрэглэдэгтэй, арх байн хэрэглэдэг болов өөх тостоор хоол хэд хэрэглэдэг ч юм уу дасгал хөдөлгөөн огт хийдэггүй байгаа хүн дээр 1000 стимулейшн нөгөөд нөгөө суур юм нь байхгүй бол суур юм байхгүй. Гэхдээ бид нэр одоо юу гэдэг заавал гаднаас бас юм юу өгч яхаар одоо юу гэдэг бүх өхөөс илүүтэйгээр бид нөгөө нэг тархиныхаа үйл ажиллагааг бүрэн ойлгоч юм уу энийг бид нэр өөрөөр буст хийж болох байхгүй юу буст амьдрал дээрээ цагуудаараа одоо хамгийн наацхан хүн ажил хийхэд би яг нөгөө нэг өглөөний хүн үү оройн хүн үү гэдгийг хүртэл олох хэрэгтэй байхгүй юу өглөө юм юу илүү орд юм ойлгод юм уу орой илүү ойлгод юм уу гэж сахуулаад тэгээд яавал хүний тарих ажиллаж юм яавал хүний тарих одоо үйл ажиллагаа нь удаашрдгийн гэдэг бүр нэг маш олон төрлийн юмнууд байгаа. Хүний тарихыг ер нь одоо бидний ер нь тархиа өдөг боломжтой байхгүй юу? Яг үгүй. Яг нэг юм дээр концентрашн төрүүлээд амар гоё ажиллаж болно. Эсвэл үгүй байж болно тий. Тэр нь одоо бидний өөрсдийн л амьдралын хөвшил өөрсдийн яаж менежмент хийхээсээ болдог байхгүй юу? Тэр одоо юу гэдэг амар нэг тийм миний зүгээр өөрийн үзэл бодолч юм. Амар мотивашн өгсөн хүний чи өстэй лаг чи мундаг чи бүр амар ална чи энтерпренер чи сайтны ребонтон болно гэхээс илүүтэйгээр яг зүгээр яг толгоонд нь болж байгаа процесс нь тайлбарлаад өгчвөл хүн илүү яг зүгээр нэг заавал нэг тийгэж хүний баян хүний юу харж хахаа ингээд өөрөө явах би боломжтой болоо гэж бодоод байдаг байхгүй. Яавал чи ингээд илүүсээ авах юм бэ л гэдгээ ойлгоо. Одоо өөрийгөө танил гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгээ гадна дотор юу л мэдээд авчих гэсэн үг байна. Ер нь тнийг яаж ажилуулхаа бол ойлгож шүү дээ. Тэ. За. За өөр өөр ямар бизнес вэ? За өөр ямар бизнес? Тэр бизнесийг сонсомоор байл тээ. Ааа. Тэр чинь өөр юм даа юу хандж ярьсан юм уу л орж ирсэн. Тий. Тий. Тий, тий, тий. Тэгэл одоо ингээл миний энэ одоо ингээд шилдэг дээр тав багтсан одоо стартапуу дандаа иймэрхүү төхөөрөмж хийдэг стартап бол байгаа байхгүй юу? Аа. Асуудал нь ягаад гэвэл тэд нар ягаад стартап ийм чиглэлээр хийж байгаа нэхэр нийтлэг асуудлууд нь тийм асуудал та хэрэгжих гэвэл айгүй олон саяар эсвэл олон суу саяраа ч юм уу тийм дэлхийд ялангуяа. Тэгэхээр чин одоо жишээ нь энэ нэг Eurosphere гэдэг энэ стартап болохоор нөгөө дэсгал нь шүү дээ.
нэг бэлтгэлийн одоо нэг төлөв байдал, нэг амралтын төлөв байдал гэж нэг тахинд үүсдэг штэ. Энийг нь ингэж нөгөө нэг тахинд өөрт нь ингэж чиглүүлж өгөх зорилготой юм алаа. Одоо төсөөлөс нөгөө юм боол, толгойн боол гэж хэлдэг штэ. Нэг толгойн боол шиг юм зүгээр. Тэгээ бас аппликейшнтай. Тэгээ бас аппликейшнтай одоо тэр релаксер буюу тэр амралтын төлөв формыг илүү ихээр чиглүүлдэг. Тэгээд тэр нь яг тэрийг асаачаад шууд тайлбарчих гэсэн үг штэ. Тэгээ хүнийг өөрийнх нь нөгөө тренинг буюу нөгөө сургах зорилготой. За би яахлаараа одоо юунаас болоод байгаа гэх тэр яг нөгөө түрүү саяны ихмэг ярьдаг шиг амьдралын хэмжээний нас залж чиглүүлжээ тэ яг ямар нэг яг өөртөө тохирсон зүйл бясалгын аргачлалуудыг яг олоод тэгээ нөгөө хүндээ одоо энэ тахныхан гаднаас нь бас ингэж юу яадаг а нейро фидбек гэдэг гээд байгаа байхгүй энэ нь одоо бас юу гэсэн үг юм гэдэг нь бас хэлмээ л ярих байхгүй нэг юм ярь хараад араас нь гэдэг тахны долгионыг одоо тахны долгионы динамикийг судалдаг гэх юм уу да одоо тэрийг анализ хийдэг. Тийм одоо төхөөрөмжүүд байна. Ингээд жишээнүүд нь болохоор ингээд дандаа юм төхөөрөмжүүд л байгаад байна л да. Тэгэхээр яг одоо энэ бол тахтай холбоотой байна. Жишээ нь одоо нөгөө протез гэдэг штеп. Нөгөө хиймэл, гар, хөл одоо энэ тахир дутуу одоо нөгөө парализ болсон гэдэг чи юу гэдэг үлээ. Саачсан. За саачсан. Тийм саачсан одоо юм. Тийм саачлалтанд орсон бол одоо тэр стартап болохоор тийм нөгөө бүслэхийнээс доош ингээд нэтэ алхсан хүмүүс байдаг шүү дээ. Тэд нар зориулж юм хиймэл хөл хийх гэх юм уу та. Тийм төсөлтөөр ажилладаг. Тэгээд ингээд яагаад бид нар ингээд шилдэгт ингээд шалгараад байгаа гэхээр ингээд хүн төрөлхтөнд юм уу эсвэл тухайн зах зээл дээр ингээд нийтлэг тулгараад байгаа асуудлуудыг зөвөр ингээд ташны одоо тэр нейронуудын тийм мэдрэлийн хэсүүдийнх нь ажиллагааг нь одоо технологийн тусламжтайгаар одоо ингээд яаж шилжүүлж болох вэ гэдгийг л нээс нэрээ тэгэхээр хөрөнгө оруулалт авчихээ. Би зүгээр нэг гадны жишээнүүдийг бас тайлбарлахын явцад Монголд яагаад ийм байж болохгүй гэж. Тийм ээ. Бидэрт одоо энэ ийм тархин дээр суурилсан ийм төхөөрөмжүүдийг одоо дизайн хийх, анхны одоо санааг нь гаргах, энийг нь бүр цаашдаа дэлхийд гарсан стартап болоход бол бидэрт тийм асар их нүүрс бол хэрэггүй байхгүй юу? Тэгээ амар их том үйлдэл бас хэрэггүй. Яг одоо хүмүүстэй л маш сайн сургаад, энэ техник, технологи, лабораториудын ихтэй сургуулиудад маш сайн хангаад, дараас нь гарч ирж байгаа тэр шинэ залуу одоо стартап, тэр шинэхэн майндуудыг одоо дараагийн түвшинд энтерпренер болох юм уу, эсвэл одоо тэр компани болох юм тэгээ тусал дэмжлэг аюу кэр үзүүлээ. Тэгээ тэрийг нэг овоохон үн өргөөд нийлээ зарчдаг л одоо тийм экосистем л ерөөсөө дээд төрөв хэрэгтэй юм байна гэдэг тийм бодол нэг л одоо бууж ирсэн хэрэг. Энэ гадны технологи шинжилгээ ялангуяа энэ тархитай холбоотой юмнуудыг судлаад байгаа. Манай салбар дээр ажиллаж байгаа ганц нэг хүмүүс харагдаад байдаг. AI чиглэлээр аппликейшн дээр ягаад. Одоо чинь AI гэхэлэр бид нар холоос хайх шаардлагагүй байхгүй юу? Одоо мэдээ зүгээр AI буюу artificial intelligence гэдэг үг чинь хиймэл оюун ухаан гэдэг чинь зүгээр бидний энэ тархин дотор мэдрэлийн эсвэл мэдээлэл яаж дамжуулах гэдгийг нь судлаад тэрийг нь хаотлоод тэгээд ингэж бүгд цааш өгдөг юм багхгүй юу. Тэгэхээр одоогийн байдлаар өөрөө шинийг сэтгэх биш зүгээр бичиж өгсөн кодын хүрээнд тухайн одоо AI маань ажиллаж явна гэсэн үг байхгүй юу. Одоо энэ Siri байна тийм бид нэр Alexa гэдэг. Эдгээр чинь тодорхой хэмжээний хиймэл оюун ухаанд энэ төр хийцэн байгаа шүү дээ. Алгоритм шүү дээ. Яаж нээж ийн гингүүц хайж өгөөд байгаа юм. Тэгмүүлээд энэ мань өөрөө ингээд хийгээд байгаа. А дээрэс нь одоо юу гэдэг хүчнээ олон юм дэр ингээд ашиглаж болж байгаа юм л гэрлэн дохон дэр өмнө ажилласан. Тухайн гэрлэн дохон дэр нэг камертай тэр камер нь өөрөө тэндэг хичнээн машины урсгал байх тэргийг тооцчдаг. Машин байхгүй бол одоо тэр урсгал хизээч хасахгүй гэсэн. Машин ирж ижил гэрлэн хасах. Тэгэхлээр шаардлагагүй үед одоо юу гэдэг улаан одоо нөгөө урсгалд нь улаан гэрэл бас зогсохгүй гэсэн үг байхгүй юу? Гэх мэдчлээ ингээд ийм байдлаар шийдчихэж байна. Одоо чинь гэрлээ асах гэсэн үг шүү дээ. Одоо гэрлийг асаа гэж хэлэхээр ингээд асаж дээ, унтарч дээ гэдэг ч юм уу. Эдгээр чинь өөрөөсөө зүгээр гол үйл явц нь хүний үйл ажиллагааг л хүнийг одоо юу гэдэг нь хүний үйл ажиллагааг хөнгөвчлөх зорилготой л уг нь системүүд тоххой юм. А явандаа бол хүнээс давсан тийм гарч магадгүй гэдэг тийм маш их одоо кодтэй маш их мэдээлэлтэй ерэн дундаа маш хурдан үйлдэх боломжтой. Аа тэгээд нэг гахалтай юм нь юу вэ гэхээр одоо бидний шийдвэр гаргаж байгаа энэ бодож байгаа процессыг энэ хиймэл оюун ухаан хэд дахин хурдан болгоцсон гэсэн. Одоо жишээ нь юу гэдэг нь бид нэр
Тэгээд сансраас ингээд одоо одоо Монгол малыг байлтай жил болгон бид нэг тоолдох хийж байгаа штэ тий Монгол төчнээ хийж байгаа интернет гэдэг тэрийг нэг хэдэн секундын дотор пак пак гэж шууд тоог нь гаргаад ирдэг юм уу харах процессыг нь за ийм цагаан энийг бол одоо хонь гэж таньна гэж кодлсон а тэрийг нь тарих процессыг нь компьютер аваад хурдан болгоцсон байна гэсэн тэгэл маш хурдтай за тэдний сая мал байна яг шууд гаргаад ирдэг юм нэг хүний үйл ажиллагаа хөнгөвчлөсөн маш олон төрлийн ийм AI одоо application нууд ч хүртэл байгаа шүү дээ. Тэрнээс гадна яг галагийн хэлдэг бүр яг deep science руу хөлж оруулаад тэр protocol хийдэг одоо тэр өөр юу гэдэг хүний тэр сэтгэн бодох чадамжийг нь хурдлуулдаг гэдэг ч юм уу. Маш олон чиглэл neuro science гэдэг чинь өөрөө эсийн доторх одоо мэдээлэл дамжилтыг нь судалж байгаа учраас бүх чиглэл рүү хөрвүүлж бүх чиглэл рүү ойртож орж болдог тийм одоо маш өргөн одоо multidisciplinary гэдэг үг л олон талт юм шиг шүү дээ. Салбар дунд эсвэл олон салбарыг хамруулсан. Хамруулсан. Би бас нэг ийм стартапын нэг бизнесмен асуумаар байл да. Next Mind гэдэг нэр мэр нүрсэл айгүй гоё заяа. Дараагийн аюулгүй. Тэгэхээр шууд тархины хяналт хийдэг. Одоо энэ бас ингээд нэг ийм сенсори одоо тийм мэдрэхүүн ийм төхөөрөмжүүдийг толгон дээр ингээд зүүж хагаад одоо тухайн одоо компьютерийн тоглоомыг юм уу эсвэл нэг объект ингээд шууд ингээд шанж удирдах. Энэ юуроос шууд нөө тархины одоо энэ хүний тархины контролыг одоо өөр зүйл шилжүүлдэг тийм стартап байгаа байхгүй юу? Аа. Энэ хүмүүсээр ингээд нөгөө нэг дрон мороныг туршаад байдаг шүү дээ. Тэгэхээр юм зүгчээ. Тэгвэл ингээд яг бод гэм гутал юурсэл зүгээр бодон гутал нөгөөх нь хөдлөөл ингээд яваал тий. Энэ одоо яг тархинд тодрох яг ямар одоо тийм процесс яваад одоо яг яаж юм тий энэ мэдрэхүүн юугаар дамжуулаад одоо гадны объектыг ингээд удирдах боломж олгоод байна. А энэ дээр одоо ийм хэсэг юмнууд орж ирж байгаа. За дээрэс нөгөө нэг төрөний хэлсэн бид нэр ямар нэгэн хэсэг ажиллахад тахин захлагаан бичлэг гэдэг дээ штэ тий. Тахины захлагаан бичлэг гэдэг чинь бидний тах ажиллахад нөгөө захлагаан үүсдэг гэж ярьжсэн штэ тий. Тэрийг ингэж бүртгэдэг гэдэг багхгүй юу? Тэрийг бүртгэж бид нэр тахины үйл ажиллагааг хаана ингэж явж гин гэдэг яг тэрнтэй адилхан нөгөө нэг одоо ингэж байгаа motor neuron болон sensory neuron гэдэг хоёр анги байгаа. Одоо мэдрэхүйн ширхэг болон хөдөлгөөний ширхэг гэдэг. За тэгэнгүүт гаднаас одоо ингэж одоо юу гэдэг би ингэж халуун юм нэг хөрөн штэ тий. Хөрөнгүүд эхлээд мэдрэхүйн ширхгээр мэдээлэл дамжаа тархинд очоод халуун юм байж тэгээд одоо ингэж мэдээлэл очино гэсэн мэдээлэл авч байгаа. Зүгээр энэ одоо юу гэдэг энэ бол ухамсаргүй халуун юмд хөрөх бол ухамсаргүй нухснаас шууд буцаад мэдээлэл нь явчихна гэсэн. Тэгэнгүүт нухснаас гараа тат гэдэг мэдээлэл байгаа бид нар шууд ингэ гараа татаа авчлаа штэ. Яг энэ адилхан одоо тархинд болж байгаа тэр одоо юу гэдэг юм бидний тархинд очингуудаа тэр дроныг нисэх гэдэг motor neuron-уудыг ажилуулах гэдэг хэсэг байгаа шүү дээ. Afferent ширхэг бол өксөх ширхэг бол уруудах ширхэг гэдэг нэг юм байна. Тэр нь өксөх гэдэг нь мэдээллийг дамжуулдаг. Уруудах нь одоо гар хөдлийн хөдөлгөөнийг үүсгэдэг. Тэгэхээр нөгөө тархинд болж байгаа нөгөө одоо тархины хэсэг одоо мэдээлэл очиж тархинаас ажиллах нь шүү дээ, тэ. Тархинаас ажиллангууд тийч ч нөгөө нэг юу орж ирж байна гэсэн үг шүү дээ. Одоо цахилгаанууд үүсэж байгаа. Хамгийн гол нь тэр бүр амар нарийн ингээд бодоодох шаардлагагүй зү. Мэдрэлийн хэсэг орн мэдээлэл дамжин гэдэг нь хүн ажиллана гэдэг нь тэрэнд зүгээр ингээд юм тахинд бол жижигхэн цахилгаан гүйдэл үүсэж байгаа гэсэн. Тэр нь нөгөө натр кал калцтай холбоотой. Тэрийг л мэдэрж байгаа гэсэн. Тэгээд тэр хэсэг нь ингээд итгэвчээд ингээд буюу цахилгаан орнзон хормзоос үүсэж ирэхлээр тэр нь нөгөө нэг sensory байдлаараа нөгөө нэг ид объектуудыг одоо чинь дроныг ингэж юм ингээд нааш цааш хөдөлгөөд байгаа шүү дээ, тийм. Ингээд доошоо хардаг, ингээд дээшээ хардаг. Тэр нь ялгаагүй доошоо харуулах гэдэг хөдөлгөөн тархинаас үдирдэж байгаа үед тэр хэсэг нь ажиллаж байгаа учраас тэр дрон ялгаагүй гар байгаа гэдэг нь тийм. Нэг мэдэрч байгаа байхгүй. Гүр амар нарийн бүр одоо юу гэдэг нь праймер deep heart юм гэхээс илүүтэйгээр яг тэр мэдрэлийн хэсгийн орн мэдээлэл дамждаг тэр юм ийг л одоо ингээд хоёр мэдрэлийн хэсэг хаад төс төсгөл мэдээлэл дамжиж байгаа шүү дээ. Эндчнээс нь одоо сонир тайлбарлах юм бол ийм хоёр юм байгаа зэрэг төгсгөл дээр нь болцоо байдаг юм мэдрэлийн хэсгийн орн. Эндээс бүк гэд нэг юм болцоо задраад баахан бодис гараад энтэйгээ холбогддог. Одоо дараагийнхаа энтэйг энэ цаашгийн мэдээлэлээ дамжуулаад дараагийнх дээр очиод яг ингээд явж байгаа гэх мэдээлэл ингэж дамжуулдаг. Тэгмүү энэ процессыг бид нэр хурцгаад байна гэсэн үг байхгүй боо энэ дээр нөх хасах зэрэг байгаа учраас цахилгаан үүсээд байгаа байхгүй тэгэхээр энийг мэддэг. Тэгэхээр бүр амар тийм нарийн мэхэсэл яг энэ юмнуудыг нарийн судлаад яаж дэвшилтэт технологитой холбож болох вэ гэдэг юм руугаа орохлээр бид нэ тэргийг удирдах явчих. Одоо чинь зарим юмнууд дээр ингэж байгаа штэ толгоонд нь ингэдэм юу сулгачаад
одоо бас юм холболтын юм одоо хүлэн авруул суулгачаад ингээд тодорхой айлгын хүний бодсон бодлыг одоо машин бод гэхэлэр дэлгэцэн дээр машин гаргаж ирдэг ч юм уу. Тим хэмжээнд ер нь бол амар өндөр төвшин зарим хэсэгт хөгжцсэн газрууд байгаа. Тэгээ би энийг нэг онцлог сонирхдог нь эдний энэ хөгжүүлж байгаа технологиг нөгөө гейминг буюу нөгөө тоглоом биш үү одоо мобайл аппликейшн нэ юу тоглоомын салбар маш их тийм идэвхтэй сонирхож эхэлж байгаа юм байна. Тэгээ энэ чинь нөгөө тоглоомын салбар ч одоо хэдэн тэрбум долларын эргэлттэй асар том entertainment салбар байдаг. Тэгээл энэ дээр одоо нөгөө хүний одоо нөгөө мэдрэлийн хэсгийн нөгөө network юм хамтын ажиллагаа байна шүү дээ тий. Тэгээ тархины юм. Тэгээ энийг нөгөө artificial буюу ингээ хиймлэр ингээд зохион байгуулж байгаа нь хүнийг өөрийг нь дижитал руу одоо уусан хурдан шилжүүлнэ гэдэг тийм юу үсэж үхэлж байгаа байхгүй одоо ингээд иймэрхүү стартапууд. Тэгээ энэ бол ерөөсөө би ингээд нэг 3 4-ийг ярихад л юм. Цаана түр хэдэн зуугаар авах юм байлээ бүү. Тэгээ шалруулаад чигсаасан чинь 200 гэж байгаа байхгүй. Тэр 200-аас 5 шилдэг гэхэл нэг иймэрхүү стартапууд гарч ирж байгаа байхгүй. Зөвхөн юм тархины юм интерфейс гэдэг нэр тархитай ага холбогдох эсвэл тархийг ингээд өөрийгөө судалсан сайжруулсан архинаас гадагшаага одоо мэдээлэл дамжуулах нэг ямар нэгэн зүйлийг хөдөлгөх. Бас нэг асуудал шийдсэн нэг сонирхолтой стартап байна. Нөгөө одоо хүмүүс чинь нөгөө маш их одоо юу гэдэг нөгөө үйл ажиллагаа одоо ажил хийх ч гэдэг юм уу тийм яг юм идэвхтэй зүйл гэхээр нөгөө тархины эсүүд нь маш их ажиллаад байна шүү дээ. Тэгээ энийг нөгөө амраад гэх юм уу та. Тийм ялангуяа энийг нь болохоор тий нэг бол духных нь энэ юун дээр ингэж нэг байршуулад яг шүн унтахт нь амар үр дүнтэй амраадаг. Тэгээ энээсээ болоод бас айгүй олон сая хүн нойрны асуудалтай байдаг юм байл та. Унтаж чаддгүй тий. Тэгээ тэр чинь өөрөө бас нэг тархинсаа амарч чадахгүй байна. Энэ чинь өөрөө бас нэг дараагийн депресс шүү дээ. Одоо маргааш өглөө нэг ч юм уу. Тэгэхээр тэр хүн ерөөсөө шүн найдвартай унтдаг байхын тулд тэр духан дээрээ тэр төхөөрөмжийг тавилаа. Тэгээ бүр тэр хүний нэг унтж байгаа байршил нь нөлөөлөд ээ нөгөө тий. Тэр унталтынханд яг тэр гүн дайранд орж байгаа цагт яг хизээ байна хэр чанартай юм тий яг яаж унтвал одоо энэ хүн илүү сайн амрах вэ гэдгийг нь маргааш өглөө бас аппликейшн дээр нөгөө датаг ингээд гаргаад ирдэг. Та урд шин одоо тий жоохон байршлаасаа болоод юм уу одоо хийдсэн хоолноосоо болсон уу тий эсвэл одоо тэр өдрийнхөө нэг сонин үйл явдлаас шалтгаалаад ингээд айгүй хураагцсан юм тайлгадчих чадаагүй юу гэдэг төвшөнд нь хүртэл зүуд мүүдийг хүртэл симуляци хийх хэмжээнд одоо эдний стартап бол бүр тийм зорилго тавьсан явж байгаа байхгүй. Тухайн бараг аль одоо зүуд өгөх юм байна л да. Тэ захиалт юм уу яа гэдэг. Энд дээр нааш гой зүуд. Гэ махаш найр гой болсон тий. Зүгээр хүн бас өөрөө хүн бас өөрөө айгүй тийм сонин одоо нэг их тийм инновацлог гэх юм уу эсвэл тийм шинийг зохион бүтээх тийм нэг асар их нэг тийм хүсэл тэмүүлэлтэй. Тэгээ тэр нь бол яг энэ тархийг судлаад энийг одоо эзэмших, цааш нь одоо энийг бизнес болгох энэ шинжлэх ухааны технологийн аргачлалтаа нийлчихээр одоо энэ бүр замаа хэдрийн толгоо тархиас үүдээ бүр утгаа авсан санаа байна шүү дээ. Хүнийг одоо хүн биш болгох гээд байна уу те? Энэ дэр би сая ингээд бод тойрын яриг ингээд чагнаал. За тэгээ сая нөө сүүлийн даваа далайнгийн ярьсан бизнесүүдийг ингээд бодоол ингээд эсэж хүний тархинаас гадна дахиад нэг юм тарих одоо ингээд гарч ирчээд байна л да. Тэр нь болохоор нөх хиймэл оюун ухааны тарих одоо энэ чи дахиад нэг тарих яваад байна шүү дээ. Тэгээ надад даваа далай ярилуу яалаа нэг юм нөгөө компьютерийн тоглоом нөгөө компьютер тоглоулсан чинь одоо нэг жижигхэн тоглоомыг тухайн нөгөө компьютерт зааж өгөө тоглоулсан чинь эхлээд бол айгүй муу тоглоод байсан. Нөгөө компьютер чинь тэгээд дун чатанда арай ингээ дээрээ дээрцэж нөгөө тэр одоо тэр нөгөө тоглоом тоглодог тэр компьютерийг бүтээсэн уусууд аа энэ бол ингээ өөр өөргөө аппетитик чадвартай байна гэд. Тэгээд 7 хоногийн дараа ирсэн чи бүр ингээ хүнд дийлдэх аргагүй. Тий. Тэгж даваа далаа ирсэн тий. Тэр энэ нэг ингээ бас нэг хүнний тархитай адилхан нэг юм бас нэг юм процесс ингээ хиймэл оюун ухааны юмд ингээ яваад байна. Энэ чухам яг ямар төрлөөр тэр одоо юу одоо бидний аппликейшн ч гэсэн ингээл бидрээс илүү хурдан бодоол ингээл бидрээс илүү ингээл юу яагаад энэ бас нэг ямар процесс энд яваад байна энийг нэг тайлбарлаач хөө энэ нөө тооцоолыг чадамжлал орж ирж байгаа хэл та аа маш хурдтай за одоо нэг маш хурдтай нэг өөдлөлүүдийг бүртгэдэг ингээд хожих хожигдох гэдэг нөгөө нэг юм за ийм байдлаар орвол хожигдно ингүүл хожино гэсэн
ингээд нэг мөв хийгээд үзмүүд үйлдэл бүртгээд хожигдлоо сигнал гарч ирээд дараагийн процесс ийм үед ингэж нөх юм бол хожигдно, тэгээ хадгалагдчихсан ингэж нөх, өөрөөр нүүж үзлээ хожигдлоо, нөгөө нэг үйлдэл хадгалагдсаар байгаад сүулдэ нөгөө нь хожигдчих болох бүх байрлалуудаа ингэж их амар олон хожигдсоргод хүмүүс ч ихэн тэгдэг штеп. Ингээ юм дээр ингээл ийм одоо алдсаар байгаа за ингүүл ингэдэг тэгвэл тэгдэг гэдэгтэй адилхан зөвхөн тэр тоглоомн дээр суулгасан юм нь одоо ин хожих хожигдох гэдэг тэр зөвхөн тоглоомын үйлдэлүүдийг одоо магадгүй шатар дээр бол нүүдлүүдийг нь суулгасан. А дараагийнхын бүр олон хадгалагдлуудын гэдэг нь суулгасан. Бүх хувилбаруудын суулгасан. Тэр нь унаас маш хурдтай анализ хийгээд бид нар бас бидний анализч чадамжийг зөвхөн шатар тоглоход одоо анализ хийдэг тэр чадамжтай яг адилхан тэр чадамж нь хэд дахин хурдтайгаар л тэр юунд байна гэсэн үг байхгүй. Нэг нүүчэл хэдэн мянган нүүдлийг тэр хугацаанд тэр одоо робот маш хурдтайгаар ч юм уу хэмэл аюухан бодож чадчихна гэсэн үг байхгүй. Тэгээд үйлдэлүүдийг бүртгээд ингүүл хажигч чинь, ингүүл хажигч чинь, ингүүл хажигч чинь гэл тэгэл ингээл нөгөө нэг юм маш хурдтай бүртгэдэг. Тэгээд нөгөө нэг хүнээс одоо ялгарах юм нь мартахгүй. Гур богино хугацааны урт хугацааны ой санамж гэж юм байхгүй. Ой санамж нь яг мемори байдлаараа яг үйлдэл хадгалагдана. Тэрэн дээр маш хурдтайгаар нөгөө нэг дүгнэлт одоо хийх одоо юу гэдэг үлээ. Анализик чадамжтай дараагийн шийдвэрийг гаргах шаардлагатай тийм дараагийн шийдвэр маш хурдтай гарах. Гэхдээ юм болгон дээр биш шүү дээ. Тухайн өгөгдсөн өгөгдлийнхаа хүрээнд л даалгаврынхаа хүрээнд л тийм. Яг тэр алгоритмыг яг ямар зорилготой бичсэн яг тэр хүрээд л маш сайн гүйцэл. Тэр хүрээнд л. Тэгээд энэ бол нөгөө нэг натри кали байлын хэрэггүй шүү дээ тийм. Аавар тийм хэрэгтэй байхгүй тийм. Хаал мал өгөх хэрэггүй зүгээс ахад тогн залгаад байна. Тэгвэл дочгодоо ингэж ойлгочих юм биш үү? Хүний тарих болохоор memory нөгөө дурсамж нөгөө одоо юугаарэ одоо хүний тарих бол процесс нь ингэж явдаг юм байна. А компьютерийн тарихны процесс болохоор өгсөн мэдээллийнхэн дагуу хадгалсан тэр мэдээллийнхэн дагуу тарих нь ажилддаг юм байна. Юусе ингээл давчгандаа ойлгочих хэвээр юм байна. Мөн үү? Тэг. Одоо тэр хүн тэр AI-г бичиж байгаа код бичиж байгаа хүний тэр ямар төрлийн юунд чиглүүлсэн яг ямар одоо хадгалж байгаа тийм хүрээнээс хальж болохгүй юм те яг ямар хүрээнд байгаа тэрнийхээ хэмжээнд л байна гэсэн. Одоо юу гэдэг шинийг сэтгэдэг хүн шиг одоо хүн шиг хэмжээнд бол арай өрхгүй. А гэхдээ яг тухайн хийх процессыг хүнээс хий дахин илүү хийж чадна гэсэн. Хүн шиг олон талч юм хийж чадахгүй. Гэхдээ нэг процессыг хүний маш одоо хүнээс хий дахин илүү хийж чадна гэсэн үгхгүй. А дээрэс нь би зөв харуулдаг байхад очиод хамгийн түрүүнд очиж үзээд амар бүр шүлс гойц юм тэд нар яаж ийм нэ гэхэлэр мини брейн боо тарх үсгүрлж ийлээ. Оо зөө тарх. Тэгээд жижигэн жижигэн тарх. Ингээд хэмэл орчинд үсгүрлцсэн. Тэгээд тэд нар ингээд ийм одоо сингл буюу одоо нэг биш ингээд олон талт ийм цахилгаан үүсэл байгаа буюу ингээд мэдээллүүд ингээд олон талт мэдээлэл дамжих тийм боломжтой байна гэдэг тийм үр дүн л дээ. Бүр яг лабораторид нь очиод үсгүрлцсэн байгаа жижигэн тархинууд нь ингээд хараад вау. Би бас нэг саяхан шүү дээ нөгөө Facebook, Google дата төв дээр нөгөө өөрөө өөрийгөө self organization боё өөрийгөө сургаад өөрийгөө зохион байгуулцдаг тийм ботуудыг тавьсан юм байна л да. Одоо ботууд юм. Тэгээд тэр ботуудыг нэг хэдэн сарын турш нэг хүмүүс мэдээч хэрэг нөгөө юугаа датагаа ажиглаа л хянаа суулчих ш. Тэгсэн чинь тэр ботууд нь сүултээ өөртөө сайжирч хөгжсөөр байгаа нөгөө хүн ойлгохгүй хэлээ хоорондоо харилцаад хэлсэн гэсэн үг. Хоорондоо харилцаа тийм бүр улам бүр ингээд нөгөө анхны анх бол бидний expectation буюу нөгөө хүлээлт нь өөр эсвэл баггүй юу. Ерхидөө бидний яг даалгасан ажлыг яг нэг энэ төвшөнд гүйцэтгэх байх гэсэн чинь тэр бүр хит бүр ахиулаад ажиллаж байгаа байхгүй юу. Өөрийгөө бүр дахиж бүр ингээд сайтар мөрчүүлээ бүр нэмж авч байгаа мэдээллүүдийг дахин нөгөө анализийг хуваарлах тийм тэрийг нэг зохион байгуулах хурд нь нэмэгдээ хоорондоо ярилцж байгаа хилт нь бүр хүнд ойлгохтой байлаа зөвхөн өөртөө ойлгохтой. Одоо хүн бол одоо юу тийм я одоо үгээр бол одоо яг юм үсгээр бүтсэн би нэг үсгийг нэг бит гэж авч үзвэл чи ядж ш нэг одоо хүний үгээс үгээр яг юм дөрөв үгээр бүтсэн үгүүдээр л ингээ харьцсан ш. Тэгээ нөхдүүд бол аах бол ингээ яг хүнд ойлгомжтой байхад бол яг тийм үгүүдийн тэмдэгтүүдийг ашиглаж харилцдаг гэсэн юм болохгүй дата мата мэдээлэлүүд нь явдаг ус. Тэг сүулдэ бүр тэрийг хүмүүс ч ойлгох ойлж хэлж болохгүй нөхдөд л. Тэгээ үстгээ аттиг. Яг энэ айгуух. Тэ энэ айгуух болгоомжтой дагуулад Facebook бол энийг төр зур зөксөөчод хадсанж байгаа гэдэг тийм мэдээлэл гаргасан байгаа. А одоо болохоор энийг бол шууд өргөжлүүлсэн баахгүй юу? Энийг зөксөөх шаардлага болохгүй. Одоо хайштай ийм процесс өргөнцөн. Тэгэхээр одоо энийг ингээд өргөжлүүлээд одоо хараал суулж байгаа. Хаашаа аль хязгаартай. Тэ. Оо яа. Цааш нь явуулсан баахгүй юу?
Яг тийх хэрэгтэй л гэсэн. Наадах нөгөө юм зөндөө юмнууд байгаа шүү дээ. Бид нэр хамгийн хайдаг юмнууд нь одоо хүн болгоны одоо ингээд би юу хайдгуу би Google дээр зүгээр авахд миний хайдаг хэсгүүд хамгийн түрүүнд гараад ирж шүү дээ. Тэгэхээр нөгөө хажуудаа одоо юу гэдэг PS5, PS5 гэхэл тэнгуут нөгөө мэдээлүүд нь яг тэгэж орж ирээд бидний ярьсан бол хажууд байгаа хүмүүсийн мэдээлэл энэ төр ингээд орж ирдэг чинь бид нар чинь бүгдээр л нөгөө AI боо neuroscience тулгуурсан бизнес чинь яваад байгаа байхгүй юу? Батууд шүү дээ. Тэ? Энд чинь бидний одоо нөө хайлтэлсийн нөгөө энд чинь нөгөө ад буюу нөгөө сурчлага дэмжигдэж гарч ирдэг шүү дээ. Тэрийг санал болгох нь гэдэг бодчтой. За энэ эхэн баяр гэдэг хүн, төвшин баяр гэдэг хүн ерөөсөө яг ийм л мэдээлэл түлхүү хайдаг. Тэгэхээр нөгөө хайлтын эхний илэрч дээр гарч ирж байгаа мэдээллүүд нугаас яг эхний пэйж дээрээ зөвхөн бидний үзэж чаддаг тийм түлхүү айг бол хамаарч болох ч гэдэг юм уу тийм зүйлсийг илүүх. YouTube ч гэсэн бас гэдэг юм л. Тэгэхээр цаанд бол ерөөсөө энэ а хүн айлхах аргагүй хөгжсөн байгаа батууд л их юм. Йоо ямар аим бид тест одоо юу байна. Тэгээ энэ ч одоо нөгөө нэг тодорхойлцсон юм уу байгаа. Одоо яг энэ цаг үед байгаа бид нар энийг сонсохоор айгүй амар сонсогдоод байгаа байхгүй тий. А тэнгуү ч одоо ингээ манай хүүхэд мөөхт ч юм уу одоо энэ альфа үеийнхэн ч нөгөө яг ийм интернетийн технологид анализ хийх чадамжтай ийм үеийнхэн ч энэ бол нэг тийм амар сонсогдохгүй байхаа тий. Энэ бол жирийн зүйл. Жирийн зүйл болсон гэсэн шагаа. Тэгээ би шал одоо юу гэхэд нэг балаа зүйл хэлчихэд тэгээд хаштаа одоо бид нар юу гэдгийг одоо нөгөө бас нэг блог үлчилсэн аахгүй бид нар өөрсдөө хоцрогдож байгааг бол мэдчихэж байгаа тий. Одоо манай улсын явж тийм үе эдийн засгийн явж тийм үе технологи ноу хав гэж А гэхдээ бас нөгөө зам товчлох гэж нэг сайхан арга байна. За. Тэр арга нь юу байна вэ гэсэн чинь болч өгвөл ийм нөгөө когнитив шинжилгээ ба тий тарих судлал энэ юмыг төлхөө хөгжүүлээч. Наач бол одоо бид нар юу дээ юу дээ. Би бол одоо иймэрхүү Монгол 3 сая. Тэгээд бид нар одоо иймэрхүү шин технологиудыг одоо баг шууд муухайгаар хэлэхэд баг бид нар өөрсдөө баг туршиж ирсэн чинь гингүү гэж би боддог байхгүй юу? Үр дүнд нь хин хачих юм. Одоо дараагийн хувьслын одоо юу гэдэг хүн одоо хүн биш дараагийн нэг тийм өөр энэ чи одоо юу гэдлээ таа. Нэгхэн мэл айх 3 дайл гэдэг чи. Хүн заавал одоо юу гэдэг ирээдүйд бол ийм технологитой хагас байдлаар ямар нэгэн байдлаар нийлэгч нэ гэдэг тийм predictions одоо аюух гарч ирсэн хөөхгүй тийм философи янз бүрийн юунууд ч их байна. Тэгээ нэгэн хэрэг тийм ирээдүйд хүлээж байгаа юм бол яагаад бид нар төрүүлээ тэрийг нь тахируугаа гэдэг ихтгэж наагаад ингэ судлаад бид нар яаж юу болчих вэ хэр их бүрстгэ бүст хийж чадчих вэ одоо өөрсдийнхөө дотоод төр амьдралын хэм маяг зохион байгуулалт тийм зүйлээрээ одоо энэ талхийг юу яаж бүрстгэх вэ тэр яаж тэр израилчуд гэсэн үгээр атаалал төрүүлсэн зүгээр тэрийг уншин гоо та яаж одоо илэр шиг болох вэ яаж бид нар энэ цөөхөх юм одоо энэ урд хай төрш гэж одоо хүний их талаа технологиор бол зүгээр тэр бас л үлдчихэж шээ Яаж одоо энэ тундаас бид нэр цаарч гарч ирэх юм. Яа тийм туршилтын туулаанд болсон болоо. Гол юм нь нөгөө Science Park гэдэг л юм байгаа юм л да. Бүх чиглэлийн. Одоо Science Park үүсчихэж тэдгээр нь хоорондоо биен тэг одоо нэг Science үүсэл тэр чигтээ тухайн улсыг хөгжүүлчих юм ерөөсөй байхгүй штэ. Эхлээд Science-аа тодорхой хэмжээний мөнгө зарцуулж ийж Тэр нь одоо Science Park бариад нөгөөх нь одоо жинхэн тоног төхөөрөм сүлэн үеийн нөгөө юунууд байдаг юм те тэр бүх юмтай нэм Science Park барьж өгөөд тэгээ тэн дээр нь жинхэнэ ажилуулад тэгжиж ер нь бол хөгжихгүй бол ер нь бол одоо 21-р зуунд чинь Science Dine ер нь одоо болох байх гэж бодоод байгаа шүү дээ тэр нь бүр яг утгаараа дайн бол биш зүгээр яг Science-ийг хин сан хөгжүүлж чадсан нь одоо 20-р зуунд чинь цөмийн физик одоо нөгөө сансар судлалч нь бол яг тэргүүлэг шинжилгээ болоод хамгийн их нөгөө мөнгөг ингээл өгдөгтэй хамгийн сансрыг судлын энэ төр гэдэг үүс чи одоо генетик болоод сахи судлал болоо явчихлаа шүү хамгийн их мөнгө зарцуулдаг үнийг хий чадсан яг л зэвсэг үйлдвэрлэлээ гэхэд нөгөөд нь химэл ойгоон тэр зэрхүүд гарч ирдэг ч юм уу тийм эсвэл одоо үйл ажиллагаа хөнгөвчүүлдэг дээрэс нь эн чи өөрөө ямар нэгэн resource шаардлагагүй мөртлөөсөө асар хэмжээний мөнгө эргэлдүүлж болдог гэдгийг ойлгоцсон юм байгаа байхгүй. Тэгэхээр тийм ч солонгос чинь гэхэд бас хөгжил нь амар муу явж исэн одоо хэдхэн жилийн өмнө Монголд төстэй байсан шүү дээ. Тэгэл Science Park байгуулалт чинь
хэдэн тэрбум доллараарч үлээ Science Park барьж өгөөл нөх хүмүүс нь ингээд алдцаал та хамгийн ихнийх нь Samsung-ийн эхлэл чинь тэнд тэр Science Park-аас нь гарч эхлэв те. Тэгээд Samsung ч одоо хэд өрсөлдөв брэнд болцсон ингээд алж байгаа байхгүй. Тэгмүүд бид нар яг ийм байдлаар ялгаагүй Science Park-а бид нар илүү сайн хөгжүүлэх юм бол одоо юу гэдэг юм бид нар жоохон шүмжэлттэй бишээр зүгээр нэг жишээ аваад ярьж байгаа юм шүү. За энэ шүмжилж байгаа юм биш шүү зөөе. А тэр нь одоо NFT-ийн үйлдвэр ингэж барьж ийн гэхээс илүүтэйгээр одоо юу төлш ашиглахгүйгээр бензин ашиглахгүйгээр явдаг машинууд цахилгаанаарч тэр ус төрөгчөөр ажилладаг юунууд ч гараад ирлээ шүү дээ. Тэгмүүд бид нэр тийм юу байгуулж ийснаас одоо нөгөө нэг мэдээж одоо ингэж шил тухайч ингэж тууч ингэ хурдаар явчлаа шүү дээ. Бид нар болох дээр зогсохгүй ч гэсэн ямар үхэр дэрэгтэй яваад байгаа байхгүй юу? Гэтэл пуужин өхөл дэргээр харьцуулахад өөр шүү дээ. Гэсэн мөртөө бид нэр тахаа хөгжин гэдэг үгээр хамаа таглагдав. Гэтэл нөгөө нэг бид нэр аль хэдийн одоо юу гэдэг 394 тэрбум төгрөгийн хүн аваад идсэн байна л гин нөгөө Монгол одоо 2017 онд чинь 998 тэрбум төгрөгийг гадаадд эмчлүүлсэн хүмүүсийн 5% зардал гэж буцааж өгсөн байна гэж бодлоо тэр бид нэр мөнгөгүй ш мөнгөтэй байгаа даа байхгүй юу? Нөгөө мөнгөтэй мөнгөтэй. Тэгэнгүүтээ ядаж 3% зарцуулчаад ингээд шинжлэх ухааны паркийг нь барьж өгөөд нөгөө хүмүүсээ ажилуулад ингээд эхлэхээр тэрнээс чинь гарч ирэх үр дүн ядаж л одоо жишээ нь БЦ вирусын хувьд бид нээр амар их мөнгөийг улсаас цараал гаргаж штэ тий. Энэ зөвхөн нөгөө сайнстер тулгуурсан жишээн дээр шүү за. БЦ вирусыг ингээд бид нар хүмүүс ингээд одоо байна аа монголчууд. За энэсээ болоод дэлгэний хавдар үүсээд юм илгэний байдлаар хүмүүс үхээд байна аа. Тэгэхээр энэ Ц вирусын эсрэг имиг Монголд оруулж ирээд ингээд одоо Монгол орондоо РТ вирусын шинжилгээ аваад имиг өнгөө тарааж эхэллээ шүү дээ тийм. Ой мундаг байгаа боловч нөгөө талаас авч үзэх юм бол Ц вирус өөрөө генетикийнхаа хувьд 68 өөр төрөл байдаг аахгүй юу? Оо тийм үү. Генетикийнхаа хувьд за би тоог нь буруу санджиж магадгүй зү ямар ч байсан тэр хавцаа. Тэмүүдэ тэр суб тип болгондоо эмчилгээ нь өөр өөр байдаг аахгүй юу? Тэр нь нөгөө нэг газар одоо геологийнхаа хувь цаг агаарынхаа хувь өөр өөр байдаг байхгүй юу? Тэгэнгүүт одоо жишээ нь энетикийн хувь субтип 1 байдаг юм байна. Тэгэхээр ийм эмчилгээ нь энэ илүү дарагдана. Тэр нь субтип 10 даа үйлчлэл нөлөөгүй. Тэгэнгүүт бид нар яаж вэ гэхээр одоо жишээ нь Ц вирусын эсрэг ингээд үйлчлээ. Тэгэнгүүтээ вирустэй байна. Им өглөө им үнтэй амар үнтэй. Дээрээс нь вирусын эсрэг им эсийн дотор орж үйлчлдэг үйлчлээс хүнд хортой. За тэгэнгүүт тэрийг нь ингээд үзэнгүүтээ за Ц вирус байна. За идэвхтэй байна. Тоолно гэж нэг юм байгаад байгаа. За тэр их жах. За тэгэнгүүтээ уулглаа. 6 сар уулгах. 6 сарын дараа яг хөө ихлээр энэ хүн байна болсон байна уу? Өмнө үйлчлэж чинь үйлчлээгүй байна гэдгийг судална. Хэвээ үйлчлээгүй байх юм бол имээ солио дахиад 6 сар. Тэр хугацаанд нөгөө хүн санхуугаар их хохирно. Нөгөө хүн эрүүлэн дээрээ чохирж байгаа яг үнийг хэлэх. Гэтэл бид нэр энэ субтипээ тодорхойлцохоор монголчуудад ийм Ц вирус нь байгаа юм байна. Ийм субтип нь ийм эмчилгээнд тохирдог юм байна. Тэгэд аль хэдийн дэлхийн судлаа гаргаад ирсэн ямиг судлаад ингээд хийчихнэ гэдэг чинь бид нөгөө нэг одоо нуухайг нь авах гэж байгаа нүдний сохлон гэдэгтэй адилхан юм байхгүй яг сайнстай суурилж юм а хийхгүй байна л гэсэн чиглэл рүүгээ хэлгээд байгаа байхгүй. Бүр ийм нарийн төвчөнд очсон байхад хэрэг судлал дээр ч гэсэн ялгаа байхгүй. Бүх шинжлэх ухаан дээр бид яг энэ Science Park гэдэг юм нь байгуулж өгөөд яг нөгөө нэг сая нэг юм шинжлэхний хөгжил 2050 жилүү 9 толгуурт хөгжил мөгжил гэх ингээл технологийн хөгжүүлэх парк юм байх хэрэгтэй гэх нэг юмнууд байна шүү дээ. Гэхдээ зүгээр одоо сонсол уурлахал байх та. Гэхдээ нөгөө андлын өргөө барьж яснаас яг үүндээ Science Park-ийн нэг хэсгийг нь оруулж ирэхэд тэнд зарцуулсан мөнгөөр тэрийг барихыг зарцуулсан мөнгөөр генетик яйда гэсэн лаборатори байгуулчих мөнгөхгүй юу гэмэл шүү дээ. Яг ийм л ялгаа байгаад байгаа юм байна. За тэгээд ерөнхийдөө подкаст маань өндөрлөх тийш анч бид нар цаг бараг гарan ярьцсан байна. Тэгээд хоёрхан сэдвийг ингээд задлаад ярихд болол одоо ийм хэмжээний цаг зарцуулж байна. За тэгээд сонссон энэ үртэй сонссон усуу таа их яг энэ хоёр сэдв дээр үжил бодлоо илэрхийлээрэ өөр өшөө бидний орхигдуулсан ч юм уу та биднээс илүү их одоо тэр тусмаа сүүлийн үеийн мэдээлэлтэй байх юм бол энний доор бас яг тэр мэдээлэл бидэнтэй хуваалцаараа бид нар бас мэдэж авъя гэдэг юм хэлмээр байна. За тэгээд яг энэ хоёр сэдвийнхээ үрэнд орхигдуулсан ч гэдэг юм дутуу орхисон зүйл явбал яг сүүлийн хооронд яриад дуусхийг бодчих. Оо амар их байна. Ахаа 3 цаг ярьж шүү дээ. Харин би одоо бас төгсгөлийн бас 4 цаг ярьж шүү дээ.
Одоо тэгэл тарих яаж ажиллах талаар гэж ярангууд тэгэл дахиад баахан ярина шүү дээ. Дуусахгүй. Мөрөөдөл гэж юу вэ? Яагаад үүсгэв тий? Яаж тархиа удирдах уу? Ядаж хоол тархинд яаж нөлөөлж байгаа, нойр тархинд яаж нөлөөлж байгаа, эргүүлээд тархины хоолоо яаж зохицуулж байгаа, тархин нэрээ яаж зохицууд, нойроо яаж зохицуулж байгаа ингээл хараад ирж шээ. Тэгээ мөрөөдөл гэж юу вэ? Тэгээ яаж удирдах юм? Яаж хичээлээ хийх юм тулд ингээд өөрийгөө яаж тархиа яаж удирдах уу? Яаж нөгөө тархиа хак хийх үү гэдэг. Амар олон төрлийн юмнууд ингээд яриа л үү, яриа л. За тэгвэл энэ подкастыг цаашаа яг энэ сэдвүүрээ дахиад үргэлжлүүлнэ. Тэгээд яг хуу тодорхой хугацаатай юм гэдэг чинь өөрөө тэгээд яг нь хугацаанда тааруулаад бид нар юмаа болоод бацаад ярьж хийх ёстой байгаа. За тэгээд өнөөдөр ингээд дуусгая. Тэгээд яг хуу яг сүүлийн ярьсан яг юм парк бидэнд нэн яаралтай хэрэгтэй байна. Тэгээд та бүхэн сонссон усуудах юм болоод бид нар өнөөдөр яг их орноо те аял жуулчлалаараа хөгжүүлсэн дээр үү, газрын доорх баялгаараа хөгжүүлсэн дээр үү, аль эсвэл төрний нөгөө даваа далайгийн хийснээр 3 сая хүнтэй яг энэ нөгөө израилчууд шиг тархиа ажиллаж, энэ тархинд дотор юу болоод байгаа мэтэд энийгээ судалсан, яг энэ тал руугаа бид нар өөрсдөө ч хөгжүүлээд эх орноо хөгжүүлсэн дээр үү гэдэг нь өөрсдийн үзэл бодлыг хэлээрэ гэдэг нь тус. За баярлалаа. За, шинэ тоо өгч хүртлээ. За баярлалаа.